За Body Health Vlog-ийн ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Манай vlog-ийн event тэгчээр юу хэлээ? Чи яг шинэ дэлхийн юм аа шидчихв үү би? Шинэ дэлхийн хардис вино. Шинэ дэлхийн хардис вино. Хагас хоороо дарс. Шинэ жилийнхэн баярын ширээнд хардасыг тавиараа. Тавих үгүй өөртөө мэднэ үз. Тавиараа, маваараа тэгэж ярихгүй ээ. Энэ хөтлөгч юм уу яг юу юм бэ? Хаанаас орж ирсэн бэ? Нэг ёо. Энийг юм аа хөтлөгчийн курс бүрт явуулаач ээ. Тратим. Австралийн номер 1 Hardis Fino бидэнтэй хамтран ажиллаж байгаа. За тэгээд удахгүй энэ удаагийн дугаар маань 2 биш. Нэг биш 2 зочинтой. Аа. Бага тэгээд айгүй цаг барьдаг хүмүүс байна. Бид төр одоо. Айгүй. Бид төр 30 минут үлдээж. Тэгээд аа манай бас ивент тэтгчдийн нэг. За PC мол. Аа. Тэгээд дэлхийн одоо шилдэг брэнд болох Dell Alienware, Apple, Bose, Samsung, LG, Haier, Hisense, Toshiba, Philips гэдэг би нэг тэжилч юм байж. Зэрэг брэндүүдийн одоо бүх одоо гар утас, ноутбук, одоо гэр ахуйн хэрэглээ бүх юм бол одоо та бүхэн ямар салбраас нь лизингээр авах боломжтой гэдэг бас хэлмээр байна. Тэгээд PC Mall нь болохоор 2009 оноос эхлэн одоо энэ салбарт одоо анхны дэлгүүр үүд хаалгаа нээж хэрэглэгч нартаа одоо хамгийн чанартай бүтээгдэхүүнүүдийг одоо барин ажиллаж байгаа. Мөн бүх аймагт одоо хамгийн их салбартаа Монгол улстай дээрэс нь сүүлийн үед бол хамгийн ухаалаг бүхнийг биш юм бол. Ярс одоо тэг бүхэн ухаалаг болчих ч тийм ялта. Харахгүй хойгоо ухаантай болоод байгаа ч одоо бараанууд одоо бас ухаантай болохгүй гэдэг бас арижтай бас нэр. Чамаас суутан л ухаантай болчиход байна. Ер нь тийм болчиход байгаа юм чинь. Тэгэхээр та бүхэн биш юм бол сүүлчлэр гэж хэлмээр байна. За тэгэл мөн өөр юу гол ялта. Цэник би махуудын дархлааг дэмжиж ер нь бол өвчнөөс урьдсан сэргийлэх зоригтой бэлтгэл гэдэг дахин сануулгах юм. Өнөөдрийг ордсож байгаа ордсогч нар жинкийн нэг яг одоо хэрэг эд насан дээр хэрэгжилж байгаа юм болж байгаа шүү дээ. Хэлий те. Таид маань илгээ хайрлаж яваараа илэг дүлийн эрхтэн шүү. Цэнгийн банк хэрэгжилж яваараа гэж хэлээ. Илэг хамгаалах бэлтгэл тий. Тэгээ ядаргаа тайлж ажлын эрч хүчийг нэмэгдүүлж хамгийн гол нь өвчнөөс урьдсан сэргийлэх зорилгоор л цэнгийг үйлдвэрлэж байгаа юм шүү. За тэгээд мэдээж хэрэг 17 тэрбум бактеритай элкасе бас та бүхэн одоо нэгэн сайн мэддэг болсон баг. Тэгээд хүний биед нөгөө ашиа бактери гэж байдаг. Хүний дархлааны эсвэл бүгдээрээ одоо хотоод нь байж байгаа. Тэгээд энэ одоо элкасе нь бол яг хүн дэх хэрэгтэй ашигтай бактерийг яг 17 тэрбум гэж тооцсон шүү дээ. Яг тийм үү. Энийг тоолох гэж хамаг өдөг цагаараа байна. Ойрч нойр мотоо. Үнэхээр бас хүнд яг тэр ашигтай тэр бактери бүгдээрээ байдаг. Тэгээ нөгөө бид чинь нөгөө бүтээгдэхүүнээ дандаа шалгаж авдаг болохоор тэгээд дугаар болгох юм байна. Энэ бүтээгдэл тий энэ бүтээгдэхүүн маань жоохон айгүй шалгалт өндөртэй байх лээ. Жоо тоом айгүй ихтэй тооны машин ийлээ. Тэ жоо гацаад хэлж тооны машин. 17 тэр бомч. За яг их найд дээр гацдаг тооны машин. За UB Hero. Тэгээд таны сонголт 4.8 градусын шарарик Монгол шарарик. Тэгээд та ч гэсэн энгийн зүйлээр баатар байж болно гэдгийг Хураатай. Тэгээ хамгийн гоё зөөлөн шарааг шүү. UB Hero эсвэл Улаанбаатар эсвэл Баажи байж болно гэдэг үгэч ойлгосч болно тий. За тэгээ зочдууд маань бол ерөөсөө урлагт бол хөл тавих гэдэг бол ерөөсөө хоцож хөл тавьж эхэлж байна. Тэгээ их гоё зочдууд байна аа. За яг алнаа орж ирэхээр. Энэ хоёр ч ихтэй зүгээр яг одоо яг алдаг үе дээр л явж байгаа л да. Яг юуг нь асуу гоёла. Гэхдээ яг битэр бол ингэцэл юм үзег юм шиг бааш аваа хийж байгаа үе шүү дээ. Гэхдээ одоо ингэж яваа шүү. Үнэн шүү. За тэр хоёр жоохон хүлээгдээ битэр зочин юм чинь тэр гэдэг жоохон тийм бодцсон юм байна тийм бодцсон айгүй магаш та цаг болд болгоно та хэрэг нас нь юм да тий нас нь юм да тий тэг чи энэ үедээ бол шүүрч би чи ирэхгүй зү би энэ чи энэ цаг болдод авчихгүй шүү энэ чи хэдтийн одоо яд мэдтийн 20 хэдтийн л хөөс тий 20 хэдтийн 24 тавталх байлгүй тийм үгүй түүд 21 2 тавталх Эсвэл жоох мох уу тий яг насан ихэр норсон хил асууя. Чи хэд гэж бодож байна? Балер өгшин цагтай байж тий. 24 тавтаа гэж бодож байна. Тий яг 37 юм шаардаад тий цаймаа. 20 тий. Цад цад. Тэр чи бол ирэхгүй зүтэй яг ийм үедээ одоо энэ чи 22 гуртаа да. Тэр үед наваа нэг спортын хөтлөгч нэг влог хийгээд нэвтрүүлж ч орооч яг юу лөө? А? Зай зай. Пацан. Би ялтмаа нэг тэр үед чи намайг тэр үед яг багтэг спорт хөтлөг чигээл чи дуудахад би очиагүй юу? Эн би доктор чичсэн тээ нэр цаг явж ирсэн. Одоо би цэнийг очсон шүү дээ. Тэр очсон ч шүү дээ. Тэр үед хэдэ чи сурахгүй шүү дээ. Юу баажи яалтын чи сүүл үдлэг. Чи манай яг жамхаг гэдэг яг чи пуучин даа одоо л хүм мэддэг болчихсон бас бүр
Бренд бренд юм нүүрсээр болтлоо томроод тахтай хат. Тэр гайгүй. Гэхдээ тэр гайгүй. Чи бас гайгүй. Чи ч байн гай гэж. Огт гардгүй хуйгаа санал ирсэн биз шүү. Рекламад бол. Ханас. Ханас. Мэдхэлхэд мэдхгүй брэнд гэж. Өөрөлт гэдэл бид. Надад санал ирсэн шүү 2-2 гэж бэрэл. Гэхдээ би нэг юм гайхах юм. Өнөөдөр одоо яг тэнд сууж ил да манай найруулагч харуул да тийш харуул да. Ингээд яг нэг яг нэг үнэг шиг юм сууж байгаа гэсэн тийм. Тэр бол манай хойга. Тэгээд дээрэс нь яг өнөөдөр бол цоо шин пүүц хослолыг бол авч ирсэн байна. Ойр. Имлэгт хөвтөд ямар ч орлог байгаагүй бохоггүй бид тийм мэдээд байгаа. Имлэгт хөвтөжсэн тав хүн мэдчихээ. Тэгээд яаж ч баажи ялт хоёроос бол амар мөнгө олж байгаа хүмүүс. Хата хоёлын яаж зарчуулдаг гэж ойлгох. Гүгдээд өөртөө хусаадах юм байна. Манай өртөг түүгээд үлэмчээ тэгээд хэвчтэй нөр ойлгохгүй. Тэгээд хамгийн гол ингээд шинээр нэг бүгдийн шинээр нь хавсан. Тэгвэл өнөөдөр үдчихэж шүү. 8 ил турсан үнэ бүх хувц багтчлаа гэж цоошин хувц бүгдийг нь аваад ингээд. Энэ бол хямдхан хослол биш үлээ. Тийм байлээ. Чанартай байлээ. Чанартай хослол тийм шал өөр хослол. Яг ингээд 9 сарын нэгэн л ингэж өчтдөг байсан тий. Ингээд бүх юм шинэ. Тий. Өнөөдөр бүх юм шинэ болж. Тэгээд тэр боллоо. Цаг магийг харсан уу? Тэр цагч. Манай тэмэр нэлээ олон дугаар юм байлээ. Заац тэгээд гоё гоё сайхан хүлээлгдэх юм байна уу? Гоё хөвгтүүд байна уу? Монголын хамгийн хүчрэх пробиотик мэндиллээ. Гэр бүлийн гишүүн бүр өдөр бүр. Гэхдээ бүгд юу яаж байгаа? Тэгээ маргааш гэлтсэн аа. Гүү цаа чи хаана байгаа тэгээ. Одоо ирцэн. За гоё юм байна уу? Одоо ирцэн л байгаа шүү дээ. Түрүү 2 цагт орж ирсэн. Тэгээ чомог ирээгүй байх нь яг хэдэд гэлэх ингээ гараа авцсан. Нэг энэ байрны дотор эд ингээ төөрөг гэдэг юм яа. Би ойлгохгүй. Би бид ингээ олохгүй байгаа тэгээ. Энэ бас айгүй том барилга л та. Чангада том шүү, том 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 мол шүү. Тэгээ ч одоо 21-р зуунд 2021 онд гар утсан магадгүй чи хаана байна би энд байна болтгүй юу те. За би зү гайхадах юм. Тэр тийг ирээд бол бид нар ч баяр пэйжлээ болчихсон юм шиг. Ганцхан гэр утснаас ганцхан залгах хөд нэг нэг олчдаг байсан. Эд чинь олгоо болчихсон юм шиг тийм. Тэр үед чинь гэрт нь уцхгүй гарууд ч хорондоо бийг ямар ч уцхгүй байсан. Нөгөө эмс нөгөө анхааг нөгөө дөрүн цаг хүлээдэг гадаа ярьжсэн ш тэргээ. Яас юм. Гэрээс гахта уцаа ирсгсэн анхаа одоо очтоо гэх. Тэгээ өөр ямар ч гараад уцах байхгүй штэ. Хүлэгээ лсгсэн. 5 цаг гэдэг үг лсгсэн. Тэгээ 5 цагийн дараа лсгсэн чиг ирж гисэн шүү. Тэгээ хүлээдэг байсан бид нар гой хүлээдэг юм байна уу? Одоо бүгд бол хаа нэгний шагны дотор бол сүлжээ барина. Хаа нэг жаана. Эсвэл одоо энэ том дэлгүүрээс сүлжээ мүчээ унтраадаг юм тэй болоо мэдгүй. За. Айгуу гой сайхан цаг өрдөг. За за сайн байна. За сайн тааш. Соосоо тий. Гой цаг өрд юм байна уу? Гой өрд юм байна уу? Хойч тэгээд хоорондоо ярьж мэддэг юм шүү дээ. Жохон нэгтэй дуугүй юм шүү дээ. За тавхан анзаарч явах манай хоёр. Гангбай гэдэг юусоо юунаас ихтэйлдэг гэж бодож байлаа би. Утга нь юусоо нөгөө төв тэлэр бол хоцрох гэж байгаа. Зас гоо санскритер. Санскритер. А би санскритер. Хоцрох, хоцрол, хоцрон, моцрон. Би хоцорноо. Тэгж яваад очноо ч юм уу? Тэгж яваад очноо гэсэн. Эсвэл тэгээд одоо ирс юу лээ? Угаас юм жилэж нөгөө цомгийнх нь анхны гарах чинь эхний цомг гарсан тий. Хойд цомгийнх нь төсөл нь чамруугаа очноо гэсэн юм юу гоо. Ирээдүйн цагтаар. Ирээдүйн цагтаа тий. За. За хоцрол тий тий. За, Бажилт блогийн миний нутагийн дугаар Гангбай хамтлагийн хүмүүд оролцож байна. Тэгээд урилгыг хүлээж авчихсан та хоёртаа баярлалаа. Тэгээд хоцрогт тайсан уугаах та баярлалаа. А ясна. А тийш ярьсан. Өөч өвчсөн байна. Уугаах та баярлалаа гэсэн. Ямар ямар шилчэн үү. Ямар муха фильтр явчаа те. Фильтр бол арай. Тэгээд юу яаж нэг үү ер нь ихтэй хоцорд юм биш те. Энэ үү ихний тохиол биш. Анхных биш гэж байна те. Өмнө бажит ямар кейс дээр яасан. Тэр тийм би яри. За яри те. Тэр чи хоцромооргүй байсан бит хоёр бүр нэлээд ихт очсон байсан чи баажах бүр өөрөдгсөн бохгүй юу хоцромооргүй байсан юм баажахаараа бүр өөрөө амар зүг утсан авснаа байна уу хоцорж байгаа юм уу за эхлэе гэж мэгээд ингэж мөнгө орилж мөрсөн шүү дээ та бүр чи угсаа эхэлж байгаа бүнд үрц эхэлж байгаа шүү амар муха за та нар байсан ч яалаа байгаагүй чи яалаа ингэж байгаа за зөв яг чи дараа шүү дөрөв дөрөв ярьж ирсэн хүн цугалсан байгаа бохгүй юу
Хаха дүнжин явж байна гэсэн юм байна. Яг хөби хотлоо ярьж байгаа. За би хотлоо ярьж байгаа. Яг хот үнээр шүү. Нүү нүү. Басаа. Ойрхо байсан бохгүй уу гэсэн. Ойрхо намуу тэгснэ гэсэн. За явлаа гэсэн чинь ингээд хамтлаг дуучдаг гарна штэ. Бид чинь нөгөө яг эхэндээ ингээд хитэн хамтлаг дуучдаг ингээд дуулуулна гэсэн байсан чинь замдаа яваад хөвжүүлж ийн аха гэсэн. Тэгэхгүй би цаана угаасаа эхлэе гэж бод би эхлэе яа л биш. Тэгсэн чинь тэгээд эхлэе тэгээд тийж гэр явцсан. Тэгэхээр ер нь би бол хоцорд юм байна гэж ойлгоцсон. За. За за. За хоёр ойр цан цагаан юу вэ? Юу уран бүтээлийн ол зам гэхэр их байна. Одоо хотч хэлээд ярьж штэ. Одоо юм уу хамаагүй штэ. Наач хинээ утсан юм ямар зовлон дээр монтроосч болтгоо авахгүй гэсэн шүү дээ. Тий. Гэтэ энэ утсан алдагдах юм бол энэ утсыг штэ хин ч аваад ийггүй юм. Яс. Ингээ бичиц. Юу зүг. Don't touch my talented fucking phone гэнэ заац базар байна. Шууд ямар ч юм уу нэрэг өгөөд. Ийм улаа утас олдох юм бол. За, юу хийх вэ? За, юм юм л байна да. За. Орон бүтээлийн ол зам ихтэй байна. Энэ жил одоо сая бүрэн хэмжээний орон сайхны кино хийж дууслаа. Бүр кино? Тэг, кино хийж дууслаа. Rap Music Монгол анх удаага хийгээл хоёр зүтгүүлэл явж байна да. А тийм үү? Тий. Rap Music гэхэр одоо тий. Шууд үглэл байдалтай л ерөөсөө явчихна гэсэн үг. Тий. Яг тийм нөгөө нэг юу одоо жишээлбэл нөгөө мюзиклийнхаа зарчмыг л агуулах гэж чийлээ кинонд. Одоо нөгөө хөгжим бол хүн төрөлхтөнтэй салшгүй холбоотой. Тэгээд яг одоо бидний өглөө сэрээд босч байгаа хувцас өмсөж байгаа чимээ тий. Одоо ингээд энэ 80 мин ганцаараа бүх чимээнүүд ямар нэгэн юуны дараалалд орох юм бол одоо BPM зурчигдэхгүй цагийн зөв таараа дараалалд орох юм бол энэ ямар нэгэн хөгжим болж чадах юм байна. Энд дээр нь хүн яг тэр темплтэнд харуулаад ярих юм бол энэ яг юм хөгжимлэг рэп юм мюзикл болж чадах юм байна гэдэг юм ийм харуулах гэж хэжсэн л дээ. Тэгэл ерөнхийдөө бол нэг баал цохох чимээ, зургийн аппаратны авах чимээ эдгээр самсруугүй байдлаар яг цагийн таараад тэгээд ингээд юм дараалалд орж өргөх юм бол энэ бол тэгэхээр ингээд өргөн тойрон болгонд хөгжим байдаг те. Тийм юм. Кино энэ цаг ахна. Кино 12 сард нэлтэн. Оо за. Танах ч одоо тэгвэл Монголд одоо гэхдээ одоо энэ 12 сард л гараад байгаа л. Кино нээсэн шүү дээ. Нээсэн биш, нээснээс. Кино нээгээд нэгдүгээр 12 сард гарч байгаа шүү дээ. Оноо. Оноо тийш тээ. Мико битко бис хүн цаг хугацаагаар мартчихсан. Аж магадгүй 7-ны өдөр гарч байгаа шүү дээ. Тийм чи 12 сар тийм. Нэгэд 4-нд би а 4-нд 12 сарын 4-нд юм уу? За мэдгүй ээ. Мэдгүй. Хай юу яа. Яг хийх гэдэгч ойлгохгүй гоо юм. А тэгвэл танах чи ингэж байгаа юм шүү дээ. Одоо хамтлаг чинь бас нэг кинотой өөрсдөө гэсэн кинотой хамтлаг чинь бас нэг тийм олон биш үх тийм. Олон биш цөөхөн л дээ. Тийм цөөхөн guys байна. Opposite. Төмнөө opposite да opposite байна те. Тэгэж энэ бас нэг хуруу дарам цөөхөн хамтлаг нэг болчих жоом шүү те. Татар байна. Тийм татар байна. Яг л замаараа л явчихсан. Гоё юм байна гоё. Гоё. Яг зөв. Тэгэл яг зөв. Энэ үчигтэй ялгаа нэм бохгүй. Энэ үр чинь ялгаа нэг урлагийн сугалт өгсөн. Аха. Давхар бас юу нөгөө жүжигчний бас юу байгаа шүү те. Жүжигчний хариулт. Жүжигчний хариулт ч гэхгүй те. Тийм хөгжим театр жүжигчин мюзикл актерор төгсөж өссөн шүү те. Үндсэн байх. Жүжигч тахгүй ба. Тэгэхээр бас яг сургуулаас л. А за тэгвэл мэрэгжлийн жүжигч тахгүй. Тийм. Тэгээд тэр нөгөө анх нөгөө ярьж байсан те. Анхны гарсан клип нөгөө клипүүдээ яг кино шиг өөрсдөө нэг жүжигчлэн үүсгэдэг гэж хичээг ярьдаг өссөн шүү те. Тийм. Тийм. Яг тэгэхээр нөгөө яг мэрэгжлийн хүмүүс өөр хэл та. За хин ерс юм дайхгүй ганган юу бас нэг юм ярьдг юм байна. Нэг юм ярьдг юм аа. Ярьж байгаа юм аа. Ярьж байгаа яа дуудаад. Тэгээд дуусах ярихын дараагийн степ шүү дээ. Дараагийн шат шүү. Үгүй чи гэхдээ нэг эмгтэй хүмүүнтэй бол юм ярьнас дээ хэрэггүй шүү. Ярь шүү дээ. Тэр чигээ л эмгтэй ургууд хитэн загтаад хэлдэг. Зүгээр ярь л да. А за гоё байна. Гоё. За яста гоё заста хоёр яста гоё дээр явж байгаа маа. Гоё дээр яг гоё яг нэг үе. За цэнэгөө. Эхлэн цэнэгөө. Эхлэн бүтээгдэхүүнээ. Өдөр шиг өдөр шиг гусдын юм би чи одоо надад. Хоёр өдөр. Хоёр дэх гусдаг байна. Үгүй. За би таарай ёо. Гусдгүй. Өрхөө амт их хөрж байгаа сте. Хөрж байгаа орж. Тэгэл тат матуудаас гарна штэ тий. За. Юу нэгтэй найс хөтөл хөтөлгөө унаж байна. Би 20 штэ. 22 за би зүйлсээ. 23 та штэ. 22 23. Хөөх. Яг тэр нас шүү дээ. Манай эди яг тэр нас шүү. Намаатайгаа зингийн нас дээр л явж шүү. Наадаа зэрэг 22 23 таасан шүү дээ. Ийм зүгээр 21 таасан шүү. Тийм. Тим заваад яг гэж юу 21 наснаас өгсөн юм. За
За тэгвэл тэр үед яг ингээд уралгийн хүмүүс ямар амьдралаар явдгийг одоо ингээд бааж яах ч юм бол мэдтсэн байгаа. Тэр одоо хэрэгтэй худлаа ярихгүй заа. Тий. Худлаа гэх юм би худлаа гэж шууд хэлчих шүү. За. Яг үнэ. За гангаас эхлэе. За. Ганга юу одоо хитэн най зөвхөн тавь. Манай тут худлаа ярихгүй шүү. Худлаа ярихгүй шүү. Өө химаагүй шүү дээ ямар сууж байгаа шүү. Сууж байхгүй байхгүй. Найзхан байхгүй. А за. Ирхчлээтэй юм шүү. Их шүү. Хитэн охинтууд уулзч байгаа вэ? Үерхэг үгүй шүү. Тэгээ уулзаагүй л байноу. Намайг тоодго шít. Хай. Тэгээ уулзсаа гоё ярьчих. Яа. Гоё ярьчихнаа гоё ярьчих. Тэр ахыгаа хардаа тийш хардаа. Тийм царам утаа хүн тоодсон юм. Чи юу айж удаа. Хачин гоё өсөмс чинь байхд тийч үсэхгүй болцоо. Тэгээ энэ за нэр ганган цагаан гараад хоёр бүүн болсон шít. Хоёрт яг яаж мэдрэгцэн. Хотод мөхтөд ингээл. За ингээл алт цөмчлөө гэж бодсон уу? Тийм. Ингээд бодоолгочлаа гэж. Ингээл од болчлоо гэж бодсон уу? Юу ч мэдрэгдэггүй тий. Юу ч мэдрэгдэггүй. Нэр өөрч сүүс төгссөн. Тэрнээс гоё мэдрэмж авсан байна шүү дээ. Тайзан дээр тэр чин зэрэгтлийн алга ташил зэрэгтлийн гүчжигэн дууж үзэг үзсэн шүү дээ. Дууч өчнөө сайн үзээд хүмүүс бүх хүмүүс дагд дуулаад чи өөр мэдрэмж шүү дээ. Тийм. Тайз дээр хүмүүс сэтгэл тий ер нь бол амар гоё дуу байна шүү гэж хөвсгөл явж хахад зөндөө хүн сонсч ин гэж мангарал өгсөн. Бог тэр ч юм бол яг ч бүр зоны хийд болсон л да. Яа. Болсон л да, болсон тий. Тэр машин болгоно л тавиа. Тэр чим ямар ч мангар хүн ойлгож та бид нар юу н хасаад тийш үү. Тэр энэ насан дээр чи битүү байж үдсэн бохгүй юу? Тийм шүү. Тэр аргасаг бохгүй яг л байсан. Тэгэхээр яг энэ насан дээр яг юу мэдэрч яана одоо? Би ч анаа 22 муутай чи бас нэг зурагтар гараад эхэлсэн тий. Тэгээ годамжаар бас нэг хүн мөн таньдаг болцсон бас аа бас гоё штэ. Одрн штэ. Одрн. Тэгэхэд чи ялтас ялтын дээр зурагт гардгаас та хэдэн баг Зон бүч дахин одоо илүү том болсон байгаа шүү дээ. Тэгээд тэр үес. Тэгэхээр тэрийг бодомроо л даа. Одоо бол яг өнөөдөр бол над ялтаж байгаа юм болсон л даа. Ялтах гэдэг юм. За яриа цайганга одоо би ярихгүй наас намаа ингээ хатаа. Ганга яриа яасан бэ? Яасан энэ юу юм биш. Юусэн эмхтүүд тоохт уулздаг юм байна зүү. Тэ энэ амар зав ирэх чинь. Сайн ирээ ч үнэ. Өчтөр өрөөд уулзсан гэсэн юм. Ганга яасан бэ? Яриач юу яач. Гүүг аягач хүүшээ яриач ээ. За. Юу гэлээ? Ганган цагаа гараад яасан гэсэн тийм. Тэг ганган цагаа гараад хэр од болов хэр яваа л гэж аахгүй юу? Гүү яг үнд нэх юм мэдэрдэг үү те. За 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 мэдэрдэг юм байна. Нэх юм мэдэрдэг. Гүү охин хүүхдүүд мөгдөв чи одоо танд үеийн чи одоо хүүе ганган. Яг тийм нас дээр л байгаа шүү дээ ажилхан. Тэгэхээр тий яг зү тий яг хотоо яг үнэ. Тэр үдний яах юм бэ гэж аахгүй юу? Яах чи яах. Гүчи хайш юм бэ? Энэ надаас гадна гэл. Тийм зүйл бат юм шиг. Тэн алд нэг найз хүн байх шиг байна. Ялтуун ярих юм бол алдаа шүү чамаа хэлсэн. Ингээд ч бацуулахгүй. За бали. За ганга. За за ээ болох юм. За одоо чандаг болох юм даа. За ганга юм шиг. Эхлээд гамбага ярьчих ой гэдэг. Тэгээ тэгээ. Ганга яг өчтөр уулцсан юм уу? Үгүй үгүй. Энд л уулцсан юм. Үгүй айгүй тийм төлөв дараа залуу шүү дээ. Ер нь. За за. Аха. Би ч юм сайхан хоёр юм чийхэл байсан байна. Хоёр төлөв хамт нам шоуд юм уу? Шоуд шүү дээ. Тэгээ. Хамтаа шоуд. Хамтаа л амдриал бүр надад л тийм байсан тийм. Аха. Хоёр тол байдаг гэсэн үг шүү дээ. Дундаа ямар ч гараа ороо байхгүй. Яг л зүгээр хоёр тол юм шүү дээ. Тэгээ хоёр заримдаа дөрүлээ байна тийм чи. Байж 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 байна. Тэгээ тэр нөгөө хоёрыг л суугаад байгаа шүү дээ. Нөгөө хэр нөгөө байнгын хоёр байсан уу ингээд солигдоод байдаг хоёрууд байсан уу гараа ороод хоёрууд байсан уу гэж асуугаад багчаа. Яг энэ насан дээр шүү дээ. Би чамаг одоо та хоёр гэр бүлтэй юу? Гэр бүл байхгүй шүү дээ. Байхгүй син гэр бүлтэй. Тэгэхээр чи гэр бүлтэй юм уу? А чи аа тэгээд тэгвэл тодорхой юм биш үү? Тэгвэл арахгүй байна. Оо наа чи хэлгүй болчих юм байна. А тэгвэл арахгүй байна, арахгүй байна. Наа чи юм ярихгүй байна. Баярхгүй мэн ярихаас ярихгүй байхаас арахгүй мэн ч дээ. Бурууг юм. Жигкэн нөгөө. Уучлаа, буруу асуулт. Наас ярьж болохгүй юм шүү дээ. Одоо хүүхд хүүхдтэй юу? Хүүхдтэй. Хэд нэг хүүхд. Одоо 10 тий. 10 сартай нэг хүүхд. 10 сартай. Аа, тэг ихтэй юм шүү дээ. Тий. Одоо ч 10 таа мөрөд таа гэж. Чи ихтэй нэг 3 жилийн өмнө ихтэргүй байсан байт таарна да. Тий. Тий. Тэр үе ярьж болно шүү дээ. Ихнэртэй үе ирчихсэн. За 4 жилийн өмнө ирчихсэн. Манай нэг юм гээсэн. Одоо хэлгүй юм байна. Хэлгүй юм шиг ямар юм шүү дээ. За тэгээд хоёул байна шүү дээ энэ тогтой томоотой тийм. Тогтой. Эсвэл тогтой томоотой юм биш үү? Юу ч яг хоёулхнаа л байсан гэж байна.
Орой гараан дээр ерөөсө 3 4 байсан гэж тэнийг 3 байт хэрэг чи. Би чи яаж том бэ тэр. Ямар махар юм бэ тэр. Зүгээр хараач гэдэг дээ. Дөрөөрөө байсан шүү дээ. Дөрөөр чи 8 гэдэг нь байхгүй тэр чи. Яг нэг илүү байна. Чи 3 байдаг хэлж болдог юм дөрөө. Тийм ээ. Баста баач чи гэр бүл салгалтын төвчөний ерөнхийлөгч юу болгоомжтой байхгүй ба. Аюултай шүү ээ. Дөрөөр байсан гэж л бас бас үгүйч үтчих юм чи. Я маань нэвтрүүлэгч нөө идүү идүү тий идүү амс яар гэдэг тий бава шава гэдэг явчихлээ. Нэгдүгээр хитүү курсээс эхлэдэг танилцсан. Нэгдүгээр курст ороод. А? Нэгдүгээр курст ороод. Үргэн бүр ямар ч нэрэг үү. Хэлгүй мэн хэлгүй мэн. Хэлгүй мэн. Юу ярих. Гэхдээ 9 ард туран гэдэг бол бас алчсан байц. Ийм дуугаа дуу муугаа хөөгд байгаагүй ч тий. Мэдгүй. Манай ээж манай ангийн багш эсвэл хаа. А? Манай. Ямар үйл юу вэ чи дээ ёо. Үйл юу гэж чарас. Юус ахын чи ээж нэ агийн багш үчтэй нэг төгс төсч найц хав. Шууд ихтэй болчих чи тэгэл чи. Ямар ч нэргүй юм биш дээ. Юусто нэргүй юм бэ? 10 хүн хүн болгоны амьдрал өөрчлөж чи яах вэ? Гоё байж тэл гэж тэгээ. Ёо хатгтээ сая ёо ёо ямар илгэр явах шиг чи. Би чи яагаад хэрэгэ зүгээр хэлэхгүй болдгоо юм чам. Өмнө нь чинь нэг үүлгэж хэлсэн бүгд нэг шиг. Яа, ямар хэцүү. За энэ нөгөө тоож тийж өгч байгаа болохоор юу би хэрэг нөгөө За за. Ээж ангийн багш. Десантын сурталчлал гэдэг. Ээж ангийн багш. Тэгээд юм да. Аа. За. Ангийн багш нь ангийн багш нарын төлөө. Бид нэгдүгээр курстэ танилцсан залуусын төлөө. Залуусын төлөө. Наач ястгээ дайраг юм байна яа. Гэхдээ ингэ чамд ганц зүйл гарахгүй байна. Яг одоо ганц юм шүү. Одоо минь ч юм ярихтай амар бодолтой явахгүй бол одоо малар шүү. Сайн ингэ дөрөв л явж байгаа юм байна. Ард туурын ингэ төгсөөд. Аа. 9 сарын хичээл ортолцоод 3 сарын тэргээд. За. За тэгээ. Яг энэ 3 сар болцтой чиний амьдралын хизээч мартчихгүй. За ганга хараа мэднэ. 10 жилээ төгсчихөөр 12 жил төгсөж байгаа хөөх тэ. 12 төгсөн. Би дэше өсрөө төгсчихсэн. За за нэг багшийн үг. Наач бүр азар бас нэг жигний бас ассан биш. Тэгээ багшийн үгтийн бас нэг юм байна. Тэгээ нөгөө төгсгөр ингээд нөгөө 10 жилээ төгсгөр яг хүн чинь нэг амар том юм наад гарцсан. Хүн болгон санагдтээ. За отоо ингээд ээ. Бүр амьдралынхаа тийм. Ээжээсээ холдож анхудаа чи ээжээсээ холдож шít. Сургууль дээр ээжтэй хамт байж байгаа л орой ээжтэй хамт байж байгаа л тэгэл ингээд тэр 3 сар амар хөчлөөтэйсэн тестэ. Цоны амралтын 3 сар. Тэгээ яг тэргийл яриад байгаа шít. Найд хүн байхгүй байгаа шүү. Байхгүй байгаа шүү. Чи галж ирсэн биз? 12 дугаар ингээд төгсөө те. Тий, тий, тий. Нөө нэг сөөс чи амар их бэлдүүлдэг шалгалтанд. Өө яа. Тий, амар их бэлдүүлдэг. Тэ бүр 3 сар жанга бэлдүүлэл би шанс гэдэг нэг агентлагт явдаг ус. Тэгэл 3 сар өдөр шинэ өдөөсөр байвал. Тэгээ шалгалтанд. Тэгээ шинэ шоу үзээг үгээр. Тэгвэл чи 10 жилээр төгсөхдөө угаасаа сөөс дорно гэж бүр зориг тавьсан юм яасан байсан шүү, тий. Тэгээ 3 сард нэг ч гараагүй юм шүү, тий. Угаасаа тэгээд би чи нэг 3 наах цагтаа өссөн тэгээд Яах гэдэг юм бэ? Яах гэдэг юм бэ? Йой. Гэхдээ тэ 3 сард нэг ч гараагүй юм уу? Яг гараагүй гараагүй. Бүр нэг шилэг ч үү? Гараагүй байна. Бааж ойлгочлаа. Энэ гэхдээ надад гаргаг нэг зүйл таалагч шүү яах юм бол юм зорилгынхон төлөө. Тийм байна. Мундаг байна. Мундаг байна. Зорилгынхон төлөө ингээд бэлдэж ингэж цаг цаваа. За тэр ярихгүй юм. Энэс хэрвэлдэхгүй. Одоо за. За бид гур юм ярьлаа шүү. За. Чи хараа байж. За одоо тэр хүн хамаагүй зөө. Тэр найз чинь биш зөө. Тэр дөрөвний дөрв байга гэсэн шүү дээ. Нэг яг тэр нэг нь хэн байсан бэ гэдэг асуултаас эхэлж байна. Одоо дөрв байсан гэдэг нь хэлсэн. Тэр дөрв тэр одоо л өнгөрцөн. Тэр дөрв байсан шүү дээ. Тэр тэр буруу хэлчихсэн. Сайхан. За баярлалаа.
Сайхан хоолоор гэж юм хоолоо. Сайхан хоол нь бол гэж шүү дээ. За сайхан хоол. За тэр дөрөв. Одоо тэр дөрөвс явлаа. Тэр дөрвийн 1 2 5 2 мөрдөг жооч. Нэг нь чи. Үгүй ээ гуй ээж надаас асуух гэсэн юм аа. Ээж надаас асуух гэсэн юм аа. За хоол өгөө. Яг тэр нэг юм байгаа зин гинэ. За энэ за дөрөв нь бол батаараа байсан. Тэр хүн дөрөв удлаа яахгүй. За хэдүүд эвэ наа. Мөн бас махны хайжгаар улаан цагаан махан дээр бол улаан штэ. Ба улаан. Махан дээр улаан жижиг жижиг штэ. Оо энэ гоё. Хардис манай тэр хардисыг авч чадаагүй юм тэр шүү. Аа. Хоёр бас тэрнтэй болзол тий. Тий. Цаач ихтэй жоохон хөвгцөө өгөндөө. Цаач ихтэй хүн хуурдаг царай тий шүү. Хоёр бас айгүй бол ихч. Тий. Хангалт ингээ нэг 22 таа юм шиг мөртөөсө 38 таа болж. 38 таа. За. Шингэлхэн Hardis Vino. Баларлаа за одоо би л дангаагаа буруутлаа шүү яа. Зохгүй л одоо манай хамгийн чухал даруйхан айлын үг. Энд юусэн энэ мөлтгөөрөө гарч ирсэн те. Могоо яа. Могоо яа. Могоо явд нь шүү. За баярлаа. За ангай дайлдаг шүү. Тий дайлдаг. Бай мама мөнгөсөн бидний нөө ихлээд хүмүүсээ дайлах болохоор алуулаад байна яг үндэ. Өөртөө төрүүлж байгаа. Хамуу хоёр яасан заваа иддээн л. Тэгээ маань хэлтүүд яаж чадсан хүмүүс өсөж явахдаа үздэг юм яа. Юм идж байгаа хүмүүс анхаар уур нөр. Шүний хуруулцах үсгэрч өсдөг юм. Угасаал өссөн шүү дээ. Нэг төрлийн мукбанг л одоо явчих юм чи. За бааж чамд юм алахгүй шүү. За бай. Чи надад хий дээ. Нэст бочомд стек. Тэг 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 тахинасаа үү тахинасаа. Аа. Ээ за. Монголс тэгээ Монголс. Махны цуруулгын. Сайн аа. 12 сарын шинэ жилийн захиал гарч байгаа. 120 хүн билүү? 120 хүний шинэ жилийн захиал. 120 хүн хүртэл гэдэг хэлээч. Тэгээд доор гарч байгаа хүмүүс холбогдоод Монголоос захиал гаргаж болно шүү. За. Хон амтрахын дээрэгч. За тэгээд за хамаггүй идэж үүч болно шүү. Энэ үзүүрийн хөш шүү. Яг идэгэн шүү. Аа. Тий, яг. Юуг бол таадаг хоол идэгүү ирсэн байх гэж бити идэрэ гэж өн хэлэх гээдсэн шүү. А тэгвэл таарч битээр ингэж уудсан гойгон дараа. За энэ хоёр хойлхны амьддаг, сайхны амьдарч байгаа. За тэгээд одоо мэдээж 22 23 настай юм чи. Яг зинхэнэ шоуны насан дээр байгаа. Гой шоу ярил гэж үзэж байгаа хоёроос. Тэгээд гэсэн чинь гэр бүлтэй юм шүү дээ. Тэгээд одоо битэр цог амьдарч байгаа. А? Битэр цогтой амьдарч байгаа. Тэгэлтэй амьд. Тэгээд дөрүлөө болж ирсэн чи ойлгосон. Тэр юм л ойлгосон. Хаяа дөрүлөө болно гэдэг дөрүл хэлсэн шүү дээ. Хаяа дөрүлөө болно аа гэд. Тэр чинь мэдээ дуу хийж болох юм шүү дээ. Хаяа бид хоёулаа үлдэж байгаа дөрүлөө гэдэг дуу. Нэг нь чиний нэг одоо авчирсан юм байна шүү дээ. Нөгөө зүг хийний охин. Найз нь. Найз тавьсан найз нь тийм. Гэр бүл салгаваа бааж юм аа. Намаг ийм юм яруу одоо над миний юмд салчих юм уу гэдэг арай л бас юу таарцаа болох хөх шүү тийм. Хүч за тэр киноны талаар ярих уу? Кино хийх санаа хизээ гарч ирсэн. Одоо найруулагч таньдаг хүмүүсээс жүжигчдээс нэг юм байгаа. Эсвэл та наа өөрсдөө шууд ангиараа тоглосон юм уу? Сүнс их нараа. Угуштай. Бид чи яг нэг анх сүнс байхдаа. Монопол гэдэг нэг продакшн байгуулжсэн тухай. Тэгээд бидний жишгээр нэг манай доотлын үеийнхэнд бид нар бас гайхамшиг нөлөөлж чадаад бас нэг хаалх продакшн гэдэг маань дүүнер бас нэг продакшн болж гарч ирэв. Тэгээд бид хоёр төгсөөд дуу уран бүтээл энтриг хөөгөө явж явахдаа тэр хэд мэнь нөгөө гэлэл гэлэл пейж бод хийдэг болсон байсан. Бардаа тийм нөгөө хост продакшн студидтэй болсон байсан байхгүй. Тэгэл бид нэртэй сая товлт руу ороод ярьж байгаа л кино хийгээл. Тэгээ зохиолын бичээ зохиолыг би өөрөө бичсэн байхгүй. А тийм үү. Тийм. Оо за сижинд бол бүр кино зохиолч найруулга байна. Тийм би мөргөний найруулагч юм байжсэн. Зохиолч найруулагч зүгээр өөрөө тоглоод. Өөрөө тоглоо. Гангаа гол дүрнэ. А тийм үү. Тийм. Аа яа нэг ус уух гэсэн мэт те. Одоо байгаа шиг байгаа юм байна те. Гүг. 84 үс цааштай хаа. Тэнийн бүх сценыг авч гэрсэн. Тэгээд хош уугийн хорсон, гаш уугийн тогсон. А тийм үү. Тэгээд тэр руки багна тогсон. За. Тэгээд десант хорсон. Оо зүт зүт. Тий. Эмэрлэх хорсон. Эмэрлэх хорсон. Тэгээд там баяр гээд найруулагч орсон. Сэлэнгээ хорсон. Сэлэнгээ хорсон ар хадгалах юм. Маа за за. Юуны кинонд л одоо гарч байгаа шүү дээ. Одоо 12 сард гарч байгаа юм чи одоо гарах гэж байгаа ч юм гарч байгаа тийм. За тийм.
Гарцсан байж ч магадгүй өсч юмнагаар. Тий. Тэгж яа гарна маа гэдэг нь нэг амар их хэлэхтэй хэсэ тээ. Бид яг 11 сард төлөв хийж байгаа маа уурдчлаа тий. Юу хэлчих. Ягаад гэхээр Кангбай амар их шинж захирал болоод очиж байгаа юм амар сонор гэсэн юм. Яа тэгэл хэлчих чи яа. За тэгээд зөв гоогой заавал үтгэстэл тэнаа мэн. Э манайч та дандаа ойр үед кино нэг юм сонсоод байна тий. Нэ шинж гэсэн шинж захирал хийх байна. Гайгүй. Гайгүй ороод ирсэн лээ. 12 сарын 2-3-наас эхлэв. Тий, 3-наас эхлэв гэсэн шиг. Тойрог байгууллагууд одоо ингээд нэг захиалж авах та ер нь ямар шоу байгууллагууд юу яж байна? Дандаа залуу уран бүтээлгүй ажилчтай байгууллагууд авч байгаа хамаагүй. Хамаагүй шүү дээ. Хамаагүй юм даа хамаагүй тий. Хамаагүй сонсч тий. Ой, заас зэний хэсэг бүр илгээр явчихсан гэх гой тавьчих. Тий. За, одоо нөгөө хоёрын нэг төрсөн дөлөөн сенсацтай үйл явдлын талаар ярихгүй би асуухгүй чадахгүй. Би яг нөгөө яг тийг нөгөө үзээ сонсоогүй. Гэхдээ Гангби хандлыг тарлаа гэдэг тэр үе юу байсан юм уу? Маркетинг байсан юм уу? Тэгвэл ганга ярнаа тийм. Ганга хоёр ярьж байгаа юм шүү. Ганга хутлаа ярьж байгаа. За ярь. Хутлаа ярихгүй шүү. Би бол мэдчихэж шүү зүгээр. За чи хутлаа ярихад үүд. За маркетинг биш. Биш юм уу? А тоороос муудалцсан юм. Үгүй. Нуудаагүй. Яс. Би хэлчихв. За. Ихний батчих юм уу? Үгүй. Тэгжэл продакшнаас сал дэмпл салай гэж утсан юм хэрэг тийм. Тийм баа. Продакшнаас салнаа. Лейблээсээ. Хайч нэг лейблтэй байсан шүү дээ. Нэг лейблийн харьяа байсан шүү дээ. Тэр үед. Тэгэхээр нөгөө яг нөгөө хүүхдүүд бас нөгөө арай өөр янз янз юм ботсон байсан. Одоо зөв үлдчихдээ хэлэхэд. Яг чиггүй үнний хэлэрч гэж. Гүүг тэр үед угаасаа битэр ангид болцсон юмсэн. Лейблээсээ гарцсан юмсэн. А тийм үү? А за. Тэр маркетинг юм уу тэгвэл? Маркетинг биш. Зүгээр л битэр нөгөө нэг жоохон үйл ойлголцол дээрээс болоод. Тэгэл сал. Хөөе. Тав чинь байгууллага дээр хэр утсан байлаа гэхэд жил болсон шүү. Жил болсон шүү. Жил болоод тэгээд тараал хоёр хүн буруу тийш харцсан юм байна тий. Тэгээд яа буцаанаас юм. Ойлголцсон гэх үү. Ерхэд бол би кино гээд явах гэжсэн. Манай дуугаар хөхөл шүү тий. Тэгэл энэ буцаад ер нь за ер нь яг яах хэв юм байна. Дуугаар хэв юм байна. Тэг ер нь бол аль аль хэлхийг л ингээл нэг нэгнийх одоо юу гэх юм хэрэгцээг хангах юм бол тий. Надад зур маркетинг биш юм байна те. Дуурал маркетинг юм болов. Тэгтэр зөндөө буулцах зөндөө гарга. Хаяр юм хэрэг муудцдаг вэ? Хаяр юм муудцдаг шүү дээ. Муудцдаг те. Гайгүй. Нэг л амар муудцж байна те. Тэс авсан юм биш үү те? Үгүй, сөөс байхдаа бүр амар муудцж. Тэнгэр газар нээлх шиг л болчихсон. Ой базар юм. Тэгээд сайн юм. Хаан үзсэн юм уу? Хол үзсэн нь бол. Хол үзсэн. Гэтэ нэг юм байна. Ерөөсөө муудцдаггүй гэчээд тарчсан гэхээр биш шүү дээ. Нэг модал цаасан байхгүй. Тэр нэг модал цаасан ажилтаа шүү дээ. Харин тийм банк хэрэглээд модал цааж байгаа юм шиг тэгээд болдохгүй байгаад байна шүү дээ. Аа, та хоёр чинь ятхаар тайх үү нас нөгөө залуу насныас омог момог. Тийм, аа, омог юм байгаа л бах тийм. Юу гараагүй л байсан байхгүй. Захтнаа нэг гараагүй л. Одоо захтаа гараад байсан байхгүй. Салиан арилаа өгдөг шүү дээ. Одоос нэг гараагүй гэж хэлэхгүй ч гэсэн ер нь бол гайс учиртай болж шүү дээ. Тийм. Тийм. Ойлгохгүй л байна. Ой. Юу юм бэ хүний салиа мали ялтаас салиа мали юу хитнэсэн талх уулт юм бэ? Би яаж билдэж юм бэ? Но 25 за 25 урах байх уу? 25 урчиж юу? 25 үгүй ээ арилахгүй л 30 хүртэл явна шүү дээ. Сонь. Юусе арилахгүй баг шүү дээ. Тэ чи 23 таа шүү дээ. Тий. Салиа арилцсан дээ. Арилцсан гэдэг аахгүй юу? Арил. Тий. Ер нь за нүүр юу яж юм? Гангад бол мэддэг өнөө чамд яаж мэдгэцэн дээр ганган цагаан алсны дараа тэр реакц нь монголчууд бүгд тэр дуу зунжангаа сонслоо автомашин болгон сонслоо чанг тавила амар байсан эхний 7 хоног бол амар байсан манай өөрөө биер мэдрээгүй эхний 7 хоног байхгүйсэн бохгүй тэгээд яг би яг тэр юун дээр шуум дээр тарцсан учраас эхний 7 хоног бол амар байсан амар байсан за ингээл тасарчлаа гэж бодсон ер нь бол тэгэн шүү дээ тэгэл за ингээ ийм амархан байсан юм гэж бодсон тийм амх маны тоото гүшт а урлаг үхэл хоёр дарын алга байдгүй маа гэдэг урлаг чинь анх хатуу тийм үүтэй тэгэл дараа дараагийнх нь дуунууд ингээд энэ шиг явчих юм бах л гэж бодсон тийм хааж байхгүй л тэ галзуу хит дуу чинь зарим уран бүтээлчд галзуу хит дуу
амьдралдаа насаараа дуудаад ч хийж чадахгүй шүү дээ. Ер нь одоо тий. Зарим нь бол зарим нэг One Hit Wonder зөндөө юм тийм үстэй. Оо тэгэхээр чинь тий One Hit Wonder гэж юусоо гэдэг чинь юусоо яг л ганцхан дуутай. Тий ханцгүй гоо нэг дуу бүр хитцүү мөн чүн хит болсон тийм болоо хэлээд байгаа. Тэрийг насан туршдаа дуулчих. Насан туршдаа дуулж явах тий. Тэгэхээр одоо өөр арга байхгүй. Тэгэхээр уран бүтээл энэ гэдэг чинь өөрөө маш тийм хитцүү. Тэгээд яг тэр зүг юм нь орох хэрэгтэй. Момент нь таарна маар нэгэл яндоо нэрхтэй их олон болох шүү дээ. Тэр гоё уран бүтээл байх хэрэгтэй. Тэр нөгөө ганган цагааны зохиолын хинт чиний сайн юм аа. Бүтээр дээр ярилцж байгаа л хэвчээ шүү дээ. Тэр аахгүй бас нөгөө мэрэгжлийн давуу тал онцлог байл шүү дээ. Яг нэг кино шиг. Тэр мөрөн дээр бол нэг ачаалбал үгүй тэр. Нөгөө сөөсч шуугаса тэгэл зохиол задлал хийгээл ярьдэж тэр шиг тэгэл юм ярьж байгаа. За тэгвэл ингэлээ. За мэдээж хэрэг нэр хүнд олохын хажуугаар хүн орлого олж эхлэв. Тэгэхээр үрээ тавьж шít. Үрээ тариа дараа нуурлага хураач эхлэв. За тэгэхээр ингээл зүгээр ингээл оюутуд байсан шít тийм үү. Гэт захиалгууд ороод ирлээ. Дууллаа, мөнгө авдаг боллоо. Cash. Cash flow зөв банк одоо тул шал өөр болж шít бүх юм. Тийм үст. Тэгэхээр тэр мэдрэмж. А тэгээд та одоо ихэд ингээл шинжлэх захиалгыг төлөв ороод ирсэн байна гэж хэлж байгаа шít. Тэгэхээр энэ гой зүйл мэдээж гой зүйл. Ягаад гэвэл өөрөөх уран бүтээлийнхаа юу шимиг хүртэх үнэхээр гоё. Тэгэхээр чи тэгж л амсан шүү дээ. Тэгэхээр тэр яг тэрийг мэдрэх юм мөч гоё үстэй. Тэгээд ярихгүй бааш аврал орно шүү. Чи юм ярихгүй. Би яг гоё асуудал асууж байгаа шүү. Тийм байна. Тийм. Одоо энэс цааш бол өөртөө асуудал байх. Халтуурын мөнгө авах гоё гоё. Тийм шүү. Тийм шүү. Яг гоё юм шиг халтуурын мөнгө авах гоё гоё. Гоё шилжүүлээ. Бурхан минь халтуурын мөнгө тайлтна шүү дээ. Тийм шүү. Тэгэхээр дөрөв жил яг тийм юм байдаг гэдгийг мэдгүй сурц хөөхтүүд байгаа шүү дээ. Тэдний гойлгонд яваад. Тийм. Тэгээ бид чи өөртөөс зүгээр яж байгааг аль нь томт мөс төр явж ирсэн юм. Номруу дааваад хинти мэдээ мэдрээ дэр. Тэгээд зүгээр нь хоёр моёр хон хөлхөн үздэг юм байна дээ. Тухайн үед бол хоёр курст багт манай нөгөө нэг тэнд байсан охны имээ ээж хоёр үздэг. Имээ гэдэг шүү дээ. Тийгүүс тийм л байдаг шүү. Яг тийм их дандаа алдсан малдаг тийм байх. Тиймэр санаж яхад бүх юм өөрөө эсвэргээр эргэл яг тэр шимээ хүртсэн гэх юм да. Тэгэл тэрэн шиг л гоё байхгүй шүү. Анхны мэдрэмж л амар гоё шүү. Тэр нэг нөө анхны мэдрэмж гоё зангад нөө ингээл бүхдөө цаашаа явчих юм шиг ингээл санагдсан тэр тэрийг одоо шаардлагатай хэсэг гэж тайлбарлая л да. Шаардлагатай хэсэг, амжилтандаа шаардж байгаа хэсэг. Тэр хэсэг хэр удаа үргэлжилсэн? Одоо хүртэл явж байна уу? Үгүй үгүй. Одоо хэн байхгүй юм шиг байна тий. Хэр удаа явсан тэр хэсэг? Хэр амжилтандаа шаардна. Тий. Ахиж дуу хийж чадахгүй юу? Биш ээ шаардна гэдэг нь одоо нэгсэн дээ та ингээл болцсон одоо ингээл алдсан гэдэг бодол чинь яваад ирсэн үүсээ шууд арийнхаа уран бүтээл рүү. Үгүй ээ, тийм юм хийдсэн чинь бүр амар амх болцсон шүү дээ. Амх. Чи чинь алдаа гарах хэрэггүй. Чи чинь айсараг бол тарлаа та яана. Тий, одоо яана. Одоо яаж амар дуу хийж энэнийхээ яанаа л гэж маш. За за. Цэник хордлого сэргийлж шарт тайлна. Ер нь бол нэг юм ярихгүй шинжтэй байна. Одоо үндсэн асуудал орё да. Орохгүй бол ярихгүй нэ. Ярихгүй. Тэгэхээр тойрчтой телевизэн ярилцаж чи ялангуяа жүжигчний найруулагч юм хүмүүс нууг нь яриан задарсан байдаг. Эсвэл ой бие өрөөд байгаа юм. Эсвэл угаасаа юм уу? Өөрөө задарцсанд яриа л байх шүү дээ. Яаж байгаа юм? Задарсан юм. Аа, хүн ч задруулж өгнө. Задарсан гэж юу гэж харуулна. За, гурван дахь дөрөвдөд тийг тулгах чинь. За, яа дүрлэх чинь. За. За. Австралийн номер 1 Хардис. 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 Тэгвэл нөгөө чи хараад байна. Нөгөө чи тэндээс тулахгүй мгад хараа. Нүдэр ирмэл. Тэ тэрийг бас гоё үзүүлж гинэ тэнд ингээд. Ингээд. За тэгээд за яг хөө тий. За ер нь хэрэг шоуд чинь чи. Та дөрөв. Ой ой. Одоо тэг шоуд гоо. Шоуд гэж маауд гэдэг юм уу? Ер нь бол үлдэн штэ. Бага байхгүй тий. Байхгүй. Өөрөстэй очиж дуулчтай болохоор яг тэгээд яг тэгж зорж мөр шоуд гэдэг штэ. Тэр та гоо. Яг киноны банкет мэнкет гэж л хийвэл хийх баг. Тэрнээс шүүл бол нэг тэгж гарах уу махах гэхгүй. Ер нь бол ууж идвэл орон байрны аргитэл хийн штэ. Хамгийн орон байрны хин. Ахуу махуу тий. Тий ахуу махуу. Та дээр ахуу дээр чинь дөрөв дээр байсан гэдэг байгаа штэ. Тэрийг асуудаг штэ. Автоваад дишэл бол авахгүй. Бүх өннөөс урах зүйл юм байна. Тэр тэгэл явах тийм. Нэг удаа уцсан мөн үү? Э? Нэг удаа уцсан мөн үү?
Нэг гэд хэлсэн, нэг гэж байна. Би сэтгэлээрээ сая ярьж байгаа нэг явуулгаш байна. Тэр нэг их хэвчэ чи хийсэн юм уу? Хийлээгүй. Би яа ташо? Юу нүдэс бац чадвар. Танай их нэр чинь яах гээд нэрний? Түмөслөө. Түмөслөө. Түмэ гэд дутдаг уу? Хүслээ. Хүслээ гэд дутдаг. Хүслээ дараа нь тэр нөгөө яг нэрийн асуугаар хэн байсан бэ гэх. Нэг л үсэн, нэг л үсэн, нэг л үсэн. Бид бол олон тул тэгдэггүй те. Нэг л удаа тэмдэг кино үзсэн те. Тэх гинэ. Ой, баатит нэр. Баатит үү ингэ суултаад ахтгуул чинь ингэ бугуудаа. Би одоо яаж вэ? Одоо хүртэл яаж ингэ баатит байгаа гэдэг нь би суултаа хизээд мэдэгдэхгүй байна. Ко наад чи нэг мэдээд автчих юм бол дэмслээ шүү дээ. Ээ базар юм. Хатаа түр манай нэг өндөр нэг найз байдаг шүү дээ. Нэрийн хэлээд яг өндөр найз. Тэр чинь мөр наад бааж идсэн мөр аалуул нь шүү дээ. Өндөр. Хэвчих дандаа хамтын хэрэгтэй. Хамгийн хэрэгтэй. Ба дандаа барьцаалагдна ёо. Гой гараад шүү дээ бид нар ч. Ёо. За за тэгээд вайн гоё шүү. А вайн гэснээс яг дөрүүлээ тэг кино үзэхэд вайн уух уу? Үтсэн болчлаа шүү. Болчлаа шүү гэдэг дөрөвгөө хилцэн бол дөрөв шүү. Тийш хард дис уужсэн шүү тэр үед. Нэр юм уу? Тэ нэр гэсэн хард дис уусан. Оо. Вау. За за за. За за. Вино уун. Кино уучин. Чим хитэ хамгийн сүүлийн грамматик үсэ. Амар грамматик үт юм шиг ойч гэдэг дөрөвлөлтөө бахара. Ах уу их гэдэг үстэй аимшд драматик үгүй шүү. Тэврэлтэд хард дис сууд тань уу чи. Өрөө цааш юм шүү. Тэгээд нөгөө кино урлагийн юу кино тайлбар би нэр өгсөн бүс аимөр кайфтай үзэх гэж кино. Баатарсан юм л энэ. Мөш та өөр юм яах вэ? За өөр юм. Кино яах вэ? За кино яах вэ? Тэр яа уучлаарай кино юм кино юм бэ? Ана. Тэр төс шүү дээ. Миний хийчихсэн. Сико. Тэрийг аа тэгэхээр нөгөө хоёрыг авчирал гэхдээ чи өөр мөнгө контент үүсгэж байгаа юм шиг байна. Хөрөнгө идээрэй. Хөрөнгө оруулагч. Чи контентд л авах юм уу? Тэр гэдэг байгаа байхгүй. Хай шиг бэ? Мөнгөтэй юм уу гэсэн үү? Я кино гарч ирсэн.
Тэр үдчнээс ууч кино гарсан байж түр пүүх бажиж нөө зэрнэг мөнгө олох гэж зовоод байдаг тийм хоох юмс эрэхгүй мэс энэ хоёр хоёр хардын савж кино нөгөө хоёр нөгөө хамт өрөнд ороо кино үзчих кино бүрэн дөрөв бат энэ хөрөнгө оруулах энэ аня нарыг нэр батчаа байх өөр өөр бүгд киноны юм бос учруулж би хаач юм амлаа тэр хоёр аня өвч тээ хизээч зүйл тэт ганцхан тэмрүүлээд бол мөнгө өгөхгүй заа Ура амди нэрээ хоёрын тийм тэнэг ань явал хаахаж болохгүй зү. Гомор болсон гэдэг үү? Яг би хийсний хэлж байгаа шүү. Би цохоо гоо. Сонсож шүү танай өөрөөсөө хэлсэн шүү. Амбой. Гур боротон протеин авчихсан. Чи би тийм баачид олц өгөөд ингээд бацин ахиулулаа дээ. Гур уулгч нэ. Мөнхтэй аня нэрийг романтик луулна гэдэг зар яваадсан юм аа. Яа манай өнөс сэрлэнүүд чи одоо мар наач аална одоо яа. Тийм яваад ирсэн биз дээ. Тэгээд хоёрыг наа хоцож ирэл буруудаж байгаа байхгүй наа. Чи хоцож ирэхэд чи за би энэ хоёрыг аална гэж хоцож ирэл буруудаж байгаа байхгүй. За тэр ч бод за тэгтээ нэрээ одоо урлагийн хүмүүс нэр цаг барьж сурахгүй бас болохгүй шүү. За ямар ч юм тэрөө шинэ жилийн өмнө салах юм байна. Ёй, хүрэн оруулагч нар гэсэн үү? Ямар аймар юм. Ёй. Одоо кино нэрээ нэвтрүүлгүүд яг танахгүй яг хэлдэг юм байна. Тийм. Гой хэлдэг юм. Яг цагтаа хэлдэг юм байна. Тэрнээс Монголын нэвтрүүлэг хэзээ цагтаа хэлдэг? Манай яг цагтаа шүү. Харин тийм. Оо, тийм юм аа. Ер нь бол тэт яг телевизийн ажил уу? Энд чинь нэг телевизийн контент биш болохоор бас нэг бэлтгэл ажил харцсан гоо гайг. Тийм. Яг телевизийн контент бол чи ирээс суусны дараа гэрлээ тааруулна. Дугаа шалгана ингээд нэг баталгаатай нэг цагийн ажил бол тийм байна. Тийм. Хоёроос гээд дөрөв гэж эхэлдэг байхгүй юу? Ер нь бол. Тэгээд чи хоцроод очиж гэр чинь дөрөвөөс эсвэл 6-аас эхэлдэг. Тийм. Чи дотроо ингэж бодож яриад байхгүй юу? За энэ бол дөрөвөөс эхэлнэ гэж бод учраас байхгүй юу? Тэгвэл чи ихэр 46 болчихдог байхгүй юу? Тэр бол яг дөрөвөөс эхэлдэг л дээ. Хоцорч ирсэн чинь хоцорч ирсэн. Тэр яг хоёроос зарлсан юм дөрөв гэж эхэлчих. Яг тэгэхээр тэр чинь нөгөө нэг Тийм ер нь тийм. Албаар албаар 2 цаг өмнө цаг өгдөг гэж юу? Магадгүй. Тэрийн чинь мэддэг болохоор тэгээд нөгөө дүүл арба дөрөв төчөд байгаа юм биш үү? Манайх бол яг 12:00 ашигласан л гэхүүд байхаар. Ганц хоёр юм доор. Яг тийм байх байх нүг яад л нийтдээ хоёр цаг барих гэдэг чинь доор шир залуу хүмүүс бол амар үнэт юу шүү. Чухал зам чанаа шүү. Одоо тэгээс нөгөө хоёр юм дөрөвт очиход. За байж гэхдээ яг үнэн сэтгэл болох гэж. Тэгээд ингэсэн байх байж л даа. Яа. Биш ингэсэн байх. За байж ингэсэн байх. Би одоо ингэ хаалтас ингэ барьсан гэдэг. Аня одоо нэг кино хийхтэй байна гэдэг одоо хийх яг тэгэл өө тэгээд л шууд тийм байна. Аня. Гүт чи хөрөнгө оруулагч чинь аняа л шүү. Ёй. Аня бол батар аня шүү. За тэгээд зүгээр трам ямар гоё кино. Контент үзүүлээд кино. Цаа чи дуулчлаа. Гай гүздэг юм аа. Айгуу. Зүгээр зүгээр. Гэтэ яг тийм яг хөрөнгө оруулалтын үйлчлэл ер нь 7 хоног төлөвд болохгүй. Яа дэч тэр хөрөнгө оруулагч нартай л уулзгаа гэрээс гаж яваад байсан шүү дээ. Өнөөдөр ажилт хөрөнгө оруулагч та уулзсан. Ингээд хэвчээ. За одоо хөөгдө 50 авах гэж байгаа чи ядраа тань. Биш за одоо та хоёр ингээд хамтдаа амьдарч байгаа юм чинь залуу хүмүүс юм чинь нэг жоохон одоо ингээд 2 цаг юм 4 цаг тавьдаг байн хоцож очдаг юм чинь нэг тийм амьдралын хөвсөл чинь байн хоцдог эсвэл би биндээ шаардлага тавиад за одоо ажиллая яа одоо тугаа хийгээд шаардлагатай юм тийм шаардлагатай л юм шүү дээ. Тэгэж нөгөө тэрэн дээр ч нэг тийм амар хоцроод байдаг байхгүй шүү. Манай хүмүүс цагийг яг яс барьдаг шүү дээ. Тийм. А тийм үлээ. Яг энэ хоёр цаг ирсэн шүү дээ. Чи л сая 30 минут дараа ирсэн. Тэгээ ирсэн хаана нөгөө чи ирэх юм уу гэдэг. Төөрөөр ирсэн байсан шүү дээ. Төөр тийм. Тэгэл за яг зөв юм асуулаа. Гэртээ байхдаа хэн хоол байдггүй? Яг хараад байгаа юм би. Тийм яасан бэ? Хүн шууд нэг хоол хийж иддэг юм уу? Дандаа гаднаас гадуур тэгээ тийв л би ид. Тийм чи хөө. Сайн тийш аюу санаарсан. Яг хоёр хоёр яах вэ? Яг хийчихв үү? Яг хүмүүс ингэ тоо хийчих юм шиг байна шүү дээ. Өөр юм ч чадахгүй сайн гэсэн. Яг ихсдэг чи. Та тийм байгаад харсан. Хасуусан юм шиг яппа. Хасуусан. Сайн ихсэж. Энэ бол юм шиг. Яг тийм биш. Мань хийж болох юм уу гэдэг. Гэр орой цэвдээд өгд юм энэ.
Гэтэ тэр ч юм уу анинаа гэсэн. Охтод ир цэвэрлдэг юм байш уу? Надаа бүр халуун мэд идэв. Төөрөлд энэ. Шаард юм аа сте ёо. За, анианер биш хохтод ир цэвэрлдэг боллоо. Юу манай нэтүүд яг үнийг хэлдэг. Бүгдийн л яг л ерөөсөө. Мөрдөн байцагч баажиг сонсон уу? Станы мөрдөн байцагч гэх юм. Эрүүн гин тэр гин. Би аминд эндээс аврах гад өөр тийш чиглүүлэх гээд байдаг. Чи тэнд очиж алуулаад их ямар өчтэй юм бэ? Цэг цэг таймар сайд. Ben hiç yok yok yok. Ne oldu dediniz? Gelip koz, bir yedik. Ben adı da içtik sizlere kadar. Hano var yine girin. Ben bir çay gülüyor da hano. Altta atın ne ortalıyım. Araş. Araş türü. Altın da kalmıştı. Sülü üteri gürç çayı yoktu. Uçuklu da baksın. За тэгвэл тэнд яг хоёулаа урамтай л игээл тэгээд байж байгаа юм ба шүү дээ. Тий. Хоолоо бол дандаа гадаг үйдэл. Тий. Хаяа нэг ирж хийж өгөөл тэгэл явчихна. Тий. Би тий. Тий. Ой. Ой. За гоё гоё. Өстө гоё юм. Өнөөдөр гоё нөө. Хайтгүй энэ нөгөө сархтын хэвлэлийн юм бол баг юм шүү дээ юм аа. Тий. Болж шүү дээ. Баг тохиолоод хэрэглэх гэж зүгээр. Хаяа нэг үү тий. Хаяа нэг тохиолоод. Гэтэ бас зураг авалт ихлээ дууслаа гэж нэг баярлна. Тэгэл юу нотор аслаа гэж нэг юм нь тий. Тиймэрхүү юм ачаа. Нотор аслаа гэдэг 3 хоног явдаг гэсэн чинь та их хоног явах уу? Бид нэг тэгэхгүй шүү дээ. Тийм юм энэ дөр явахгүй шүү дээ. Тийш тийм. Зүг зүг шүү. Тийм юм дөр. Юу ёстой л болоо тий. Станы бол. Одоо суйс тийм нэг одоо Ну яриад байдаг шиг нэг атом атом гэдэг юм одоо байсан шүү дээ. Чингис хүртэл байсан шүү дээ. Манай сүүлийн үед дэр Чингисийн зөвсөл хүртэл байсан Чингис. Байсан. Тэрний эзэн юм байсан. Та нарын үеийн эзэн юм байсан. Агаар багт. Яасан хэлбэл одоо цочхог гэдэг юм яасан. Үгүй шүү дээ. Манай нэг найз л байсан. Манай тийм манай найз л байсан. Тийм. Манай найз. Манай үеэс гарч ирсэн мөн хамгийн сүүлийнх нь. Танай хамгийн сүүлийн тийм гэж өгөөд. Хэдэн он гэсэн юм? 2019 он гэх юм уу? Оо одоо хүртэл байгаа юм. Тийм 18 он ч юм уу? Чингис. Чи яг хаагур нисэн Чингис. Яг Өрлөг Баатарт орох уу? Тэр мэдгүйхэд. Сүн чилүүг нээсэн. Тэр явчих хүн дээ чи. Чи хэн бол баг юм дуурдсан юм шүү дээ. Тий. Гангол орд бол дуурсан шүү дээ. Дуурсан юм шүү дээ. Тий. Сингл. Энэ ч үс бүхэн байвал тийм бай. Тийм. Тийм. Охин байсан уу тийм? Аний байсан уу тийм? Тэгээ нэг гал ухаар хөрөнгө оруулж ирсэн шүү дээ. Стамда бороод уух юм бэ? Харин дэ хорж ирэл бороод уурсан нэг одоо ирцэн юу гэлээ? Одоо ирцэн байгаа юм. Тэ ирцэн биш юм уу? Тэгээд нөгөө тийм намайг алаад дэжтэй гэдэг чинь хусаад тах юм. Гэр төр хоол ийж өгч байна. Хаяа ийж. Ирэхгүй одоо гараад хоол ийж чинь. Тэ зүйлтэй. За кино гарах юм за кино бол хүмүүс их үзэхгүй хаяад бол юм сингл тэгээ дээрэс нь хипхоп юм яг мюзикл тэгээ мюзикл тэгээ дээрэс нь сингл гэн мюзикл тэгээ тийм нэг олон олны танилуд дуусан хамтлагууд дуусан болохоор тэгээ дээрэс нь бас нэг тийм баян гараад байдаг нөгөө кинонуудын төрөл жанр биш болохоор үзэхгүй тэгээ бас тойрыг дагаж сонсдог сонсогч чинь битүү үзэх байх тэрний дараагийн төрөлсөн ажил юу вэ одоо та хоёр юу цаашдаа яая гэж бодож байна ингээл хоёр хүн байгаад эсвэл дөрөвлөө болоод ингээд явах юм уу? Юусе хоёр дөрөв харьцагаар явах юм бол гэсэн бодохгүй наа. Чи цаашдаа ямар уран бүтээл хийх гэж байна л гэж асуудаг. Зургуулаа урчих юм үрчих юм уу гэдэг юм юу гэдэг. Цаашлаа тэгэл сидэ гарсан шүү дээ тий. Цаашлаа дахиад цомгийн ажил руугаа ороод
Тансарын 25. Тий, тансарын 25. Өдөр тоглосон юм даа. Кинон дээр бас тэр мэрийг аруулчихаж байгаа хэрэг. Аа. Тий. Гэхдээ та хоёр ч угаасаа шахуу ажилтай байгаа юм шүү. Тий, ер нь бол төлөв гарцсан л. Найс. А манай нэг эм мьюзик дээр тооч дугаад сумгоо гэж байгаа шүү, тий. Тэгсэн. Тий. Одоо манай эм мьюзикт бас сонсож байгаа бүх хүмүүс бас Гангбай амтгийн бас бүх түрүүд ороод орж байгаа шүү гэдэг. Тэгээд эм мьюзикийн захирал нь баажиг яваад таарчих. За зүгээр зүгээр. Яасан. Зүгээр. Зүгээр шүү, миний найз сайн шүү. За баярлалаа хэлээ. Гэхдээ эсвэлсийн продюсер юм багт би хаах уу? Яруу яриж шүү яаж та. Оо би гоцаад юм. Ата нэг юм би энэ хоёр ярихгүй чамруулд арийн шүү. Тийм ээ. Одоо энэ хоёр дээр найз гэж зүгээр. Би чиний найз шүү. Тэгээ чи миний найз. Тийм. Гэтэ энэ хоёр ч юм заа хөрөнгө оруулж. Яа. Дараагийн кино үзээ би хөрөнгө оруулж хийж байгаа. Дараагийн кино 100-аас арах уу хаа. Хөрөнгө дахиад кино юм даа. Тийм. 100 уулцхан бол төрмөр өвчтэй хэзээ уулзах вэ? Хоёр ч тэгээд шууд ингээд кино дуу, кино дуу гэж явах төлөвлөгөөтэй байгаа юм тийм үү? Гэнэ тэгэхгүй хата дуугаа хийгээл явах. Кино дэх тас дахар хийх юм байна. Тийм үү? Өөрсдөө ч мэрэгжил болохоор тийм. Цаа чи бүр юу ч дуурахгүй. Яа дуурахгүй цадах чинь. Дуурал. Дуурал буруу, дуурал буруу гэдэг нь тийм. Арилал. Арилал. Чи ер нь ангийн багш өссөн шүү дээ амьд. Нэрээ тэрийг асуу. Ээж чи ангийн багш байхын хэцүүний юу вэ? Сайхан юу вэ? Гойн юу вэ? Гойн. Хитэж муу ахгүй байхгүй тий. Муу авах уу? Муу ахгүй зү. Ахгүй тий. Сайн тэр ахгүй юм уу? Муу ахгүй байсан ч ахгүй зү. Үгүй үгүй. Би өөрөө муу авдаг байсан. Юу саад вэ? Чи дээ сайн байсан тий. Чам намайг шаарлах тавьдаг байсан уу? Тий, манай яаж амар хатдаг байсан тий. Алдаг ус. Алдаг ус нь. Яаж чадах уу чи? Загнаал. Тэгэл цагдаал. Энд эндээс юу шана орж ихв үү? Үгүй. А орж ирж штий. Орж ирдэ тээ. Нөгөө тэр нөгөө Grimix-тэй бас нэг ярилцсан байхгүй дээр нэг. Тэгээд гэсэн чи Grimix-ийн эйж нь бас яг нөгөө нэг юусэн ингээд сургууль нэг гэргийн хэн хажууд. Тэгээд цонхоор харагдал хичээл тарангууд л ингээд гарч ийм шиг тийш явахгүй бол хайчгаа ингээд цагдаад байдаг гэсэн ингээд яриад хэснэ л да. Яг тийм лээс. Тийм тийм. Тэгтээ гэр хажууд байхгүй ч. Чи нөгөө худлаа хийчихдэг юм штий. Өнөөдөр давтлахтай ангийнхан тийм юу яриад давтлах багш нь. Тэр чинь 10 жилийнхний гол нөгөө нэг худлаа явж явдаг гэж ярьж өөртөө ирхчлээ олгодог ганц худ. Тэгсэн чинь наа чи харин тэстэй тийм байна. Ангийн багш нь өөрөө давталга өгч байгааг үгүй мэдчихэж байгаа юм шиг ямар ч таригүй юм шиг. Тэгж худлаа хэлэх гээд чи ямарч боломж өгдөг гэсэн. Хөөе. Чи ер нь тэгэ баг нөгөө зүгээр юу чи ер нь 10 жилээ төгсөөд тэгээд сугалд орлоо штэ. Тэгэд айгүй амар хурд ерөөсө сугалд орол тэгэл ангич охин гэл үнэрээ тэ. Ангич охин тэ. Оролд ерөөсө 9 сарын 1-ний өдөр хөө тэгэл хэлсэн юм шиг тийм үү? Гүү. Эхлээд ихний үйлрэл дуусаа хоёр дахь үйлрэл мэлрэлээс басан байна. Оо тэгвэл нэг дүр үйлрэл ярьж болох юм шиг. Болно л. За нэг. За ёо. Ёо ёо. За нэг дүгээр үйлрэл танилцах үйлчлэг гэж хэлдэг шүү дээ. Па. Танилцах үйлчлэг оцсон. Юу боллоо танилцах үйлчлэг? Тэрийг орхож танилцах үйлчлэг болоог хаалаг шүү дээ. Яац юм бэ? Коронавир нь байгаагүй шүү дээ. Байгаагүй. Гэтэ 16-нд болоог шүү дээ. Танилцах үйлчлэг. Аа, сөүс ягч танилцах үйлчлэг чи хөл бүмгийн нэмсэн байдаг. Оо тийш шүү дээ. Аа хүн зүгээр тэмцээн болсон байдаг байхгүй юу? Хөөс сайн цөөжлөх нь. Тэр төгсөлтөө сагсан хүн нэмсэн нэгээ зүгсдэм байх шиг. Танилцсан юм уу? Нэгдүгээр курсээ хүмүүстэй танилцах спортын өдөрлөг болчихдог байхгүй юу? Тэгээ хүл хүмүүс нэмсэн болчихдог. Тэгээд нэгдүгээр уйлрал гэдэг чинь 12 сар тэрэн дээр юу ячвал яах вэ? Хоцчвал яах вэ? Тэгээ хоцсон шít манай хоцдгэл өссөн шít. Тий. Тий. Тэгээ нөгөө чингэсийн тагсаа нөхсөн л их юм. Үгүй тэр мэр бол нэг хамаагүй. Тэгээл тэн дээр л тэр чи тэгээ яг юундаа гол нь шахаад байгаа юм л да. Хөл бүмгэндээ гол нь шахаад байгаа байхгүй. Бүх ангид мэдчилгээ төвшүүлэн тэгээ урлагаас хөөлөх хачаа. Тэн дээр жинкэ алдчихсан. Биш. Ганга яг нэгдүгээр курстэ нэгдүгээр үйлрэлтэй ер нь хэр хөөхт байсан бэ? Тэгээ чамаас сууж байгаа шүү. Тийш харахгүй. Салахгүй хөөхт байсан. Салахгүй хөөхт байсан. Тэгээ батар. Одоо шиг байгаагүй. Одоо шиг байгаагүй шүү. Тэр ч амар бацуунд орсон мэн тий. Ари тий тий. Дээш ийм гайгүйсэн тий. Юу тийм зүгээр шууд эхний уулзч байгаа юм тэгэл тийм яадаг болохгүй ярихгүй болохгүй тиймээс шууд гайгүй шүү дээ тий. Яриаг өрөөтөө шүү. Гайгүйс тий. Би чи битэртэй ч зөндөл уулцсан та одоо. Юу ч задарч хөхгүй юм. Задрах нас нь болоогүй юм болов уу шүүл. Дадс болоо. Салиа. Улам айна авч. Салиа. Та яг уухгүй юм уу л та. Зүгээр уулзгаа. Би л сайхан чилээ дуу. Дуртагаа. Ваа дуртагаа очсон.
Хөрмөр уулзах чинь уулзгаа зөндөө дуутай юм чи яг гэж бодлоо яж чинь. Бодлоо тийм амсч умсаа тийм. За тэгээ нэг дүү гүрс. Нэгний үлэр. Тэд чи ихнэрийнхээ юунд дурс. Тийм. Нүдэнд нь дурс. Гой нүдтэй. Гой нүдтэй. Одоо ч дуртай. Одоо ч дуртай. Тэгтээ тустай амтчих жоо. Тустай гэж бид мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээ тойр баг мэдчихэж байгаа шүү дээ. Тийм тийм. Тэгтээ бүр нөгөө утгаараа тустай биш үстэй. Тийм. А тийм. За за. Тэгвэл одоо хамаг ярил та. Тустай юм шүү дээ. Арти. Арти гэж. За за. Тэгвэл за за ойлсоо. Наа чи одоо юу баг өөрөө ярьчвал яа дээ. Одоо нэгэд хэрэг мэрэг бүгд нэг илгэсэн. Тийм нөгөө юунууд бүх юга татчихсан тий. Дээрэс нөгөө За нэг дөр курс. Тэгээ юу н та хэдий хамгийн хаан шоуд гэсэн бид хамгийн их ордог газар. Шоуд бол юу н хаан шоох уу? Ангита. Нэгтэн аа? Ангита. Аа ёо. Тэгээ сүүлийн хажуудлын тэр зизаа мизаа гэдэг юмнууд ордог юм аа. Тэр бос юм аа. Тэ? Зизаа холон сар болон сар маа ингээд. Клаб орох юм шоох уу? 16 онд ч. Ээ чаавас та тэр чи яа сургууль дээр бүр өмхийрж байгаа шүү дээ. Өмхөж байгаа. Тийм юу клаб орох. Өстөө нэрээ. Хоно онжил уу? Хоно онж. Уусаа хондог гэсэн чинь. Хондог чи яг 2 жил амьдарч байсан сургууль дээр л тэгэл 90 очив. Шүн гэрте арчаал. Буцаж гэрте арч хуцаас өлчөө буцаж ирэл ондчдаг. Тэгэд хоёулаа дандаа зүгтэй ажлууд хийдэг гэсэн юм уу? Аа. Тэг. Жүжигийн эсүүдийг дандаа нэг 2 хүнтэй юм сонгож авдаг. Тэгэл шүн оройгоор тэгэл. Байжл хийсэн хаа баяр. Баярлаа. Баярлалаа. Айгуу гой бүх хийч нөгөө тийм айгуу гой бүх хийлээ сая. Сая. Гой бүх хийцлээ шүү. Сая шууд сая яваа. Ёс барин зодцоод очсон. Бара гой зологлоо шүү. Зодцоо. За тэгээд юу ч бар хач олдгүй юм шүү. Тачид юу ч өрөндөө яг нэг юу нэ октотой баярлуулна Мартин 8-наар. Тэгээд октотод нь зүрүүлж 3 сарын 18 бидрийг баярлуулна. Баярын бэлэг юу вэ? Тэр үлд чинь. Тэр шоуд болно л юм шүү. Тэгээд шоуд бол октотод ингээл нэг өрөө зэсч байгаа л тэгээд юмнууд юм бэлдээ. Далимдан зур охтууд гэж хэлдэд өөрсдөө уун зүбс тийм үү? Ер нь бол тийм. Гэтэ яг заримдаа явчдаг л байсан юм л та тий. Баярлалаа. Чи яагаад тийш хараа тимэ гэдэг юм бэ? Өөдөө тийгээ сурчаж ирнэ. Сурчаж тий. Рефлекс тох. Рефлекс тох. Юу зэнгэс юм ингээд буруу мэдчихвэл энэ дандаа буруу мэддэг юм бэ? Тэндээс ганд тэндээс нь зөвшөөрөл авт юм байна. Ярилчихгүй гэдэг. Тийм л тийм юу яваа. Энэ хэлдэг амир юм байна тий. А зүйлдөө нэг нэгээс контролдохгүй хамаагүй мэрчүүд алуулна л та дараа нь тий. Тийм шүү дээ. Шинэ жилийн бэлэг айсүй. 4900-ийн онцгой багцыг аваад пьянц тоглуулагч гитар цохор хөгжмийн эзэн болоорой. M-Music Монгол дуу хөгжмийн хамгийн том сандай аппликейшн. За тэгээд тэр сугуультай байгаад юм гисэн. А хоёр хууд ерөөс нь бие бинийг баярлуулт юм байна. Өөр юм сугуультай гоё сонирхолтой зүйл юу болох вэ? Тэгэл тэр чигээрээ сонирхох шүү дээ. Ороод анх танилцсан цагаас ахвалаа л тэр чигтээ тэгэл тэмцэнээс тэмцээний оронд шалгалтаа шалгалтын оронд тэгэл бэлдээл нэгэнтэй өрсөлдөөл гэдэг дөө. Гэхдээ тэгэд одоо нөгөө залуу нас хэмээрэдэж шүү дээ. Одоо 18, 19, 20 мэдээж залуу хүмүүс чинь найз өгтөө өөр найз өгтөө уулзсан, уулзтаар л уулзсан, шовуудмаар санагдан тэгдэг л үе юм чинь. Тэгэ тэрийг яаж зохицуулах вэ? Сайн харин өстой сүүлд корона гараад давхар орлоо гэж үү? Тэгэл харин яг уулзч эхэлж шүү дээ. Найз өгтөөгээ Коронавирус бүхэн хоригдгоор чи яагаар уулзсан? Гэхдээ яг нөө анх чинь юуны үед чи нөө хичээл болохгүй 2 сарын корон авахгүй юу? Тэ? Тэ. 2 сарын нөө нэг гадаад яадаг. Герман залуучууд юу яадаг? Франц. Тэ Франц залууч тий. Тэ тэр чи 2 сараас хойш карантинлал. Тэ юмнууд чи ажилладаг гэсэн шүү дээ. Тэ энэ чи. Тэ. Ажилладаг байсан. Тэгэд ажилладаг байсан шүү дээ 2. За. Ажилладаг байсан. За. 2 сараас хойш авахгүй юу? За бай чи хизээ ажилласан бодоод тах. 3 сард карантинтай байсан. 5 сард бол карантинтай байсан. Хадаа уулзаад яваад чи. Тэгээд уулзаад хахад тэгэлээл найзтайгаа уулзаал. Бид хоёр чи яг тэр үед чи яг дөнгөж хийж эхэлж ирсэн юм чи кино. Уу кино гинэ дуу. Дуу. Тий. Тэгэл кино ахур ороод явцсан тий. Тэгэл клип милипэ хийхдээ ямар ч асуудалгүй болол хичээл ном нэг юу болчих жоом чи. Онлайн юм уу мэдгэдэхгүй тийм болол явц. Тэгээд бид хоёр яг дууруу тэгэл зарцуулаад. Би сая дуу яриаггүй шүү дээ. Залуу насны шоу юм уу гэд гой мэлчих чинь. Дуур яваад очих. Тэгэл угаасаа энэ хөлөрөө нөөр чинь тэгэл өөр юу их юм бэ? Найд сутгал уулзсан шүү дээ. Найд сутгал тэгэл миний тэгээ уулзсан. Тэлэлцгээр лагер магар гарна тий. Тий, оо яг зотоогой. Лагер яваарна тий. Лагер дээр хаашаа гарах уу?
тэгэл нэг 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 лагер маглаа очиж шүү дээ. Хин лагер тавьсан? Маа нэг найз лагер тавьсан. Битүүр очиж клип хийжсэн. Зүгээр л яа тэр клип дуу болохгүйгээр хийж болдгүй юм уу? Тэр чинь гурхнаа байж клип хийж зээч байдгүй юм зөөе. Хутлаа яриадах юм. Битүүр чиний насны байсан бохгүй юу? Тий. Тий. Бас мусын байгаа өстэй. Оо байгаа. Зөндөө шүү дээ. Яас ди зүндөө өсгөөсөн уулаа. Хэлгэр шалаатай. Яг ихтэй зүү яриад. Яг одоо яг үнэн яриад байгаа чинь яг гоё байна. Бас бус зөндөө байсан. Тэгэхдээ чи явж идсэн байгаа санд. Бас бас. За за. Тэгэл яваад исэн юм даа. Тий, тэгэл айцод байгаа. Илүү цагийг өнгөрөөд өссөн шүү. Одоо юу яаж ийнэ? Одоо болох гайгүй. Одоо ингээд юм тогтцсон. Одоо нөгөө бас одоо сайт чинь ингээд зөвхөн захиалга ихтэй. Тэгээд ер нь уран бүтээл хаяа гэж байж байгаа юм тий. Тий. Одоо тэгээд киноны ажил орж ирээд бит хоёр бүр нэг хэсэг нүдүүлсэн тий. Сайн нэг сар гоор хоолгүй байлаа шүү дээ. Тэгээд тэрний хаяунаас гараа үл юмчин. Одоо ажил дуусах. Нойр одгоо явсан харагдахгүй л таглаал юм даа. Тий. Хоолнд бол сайтай л исэн. Тий. Айгуу. Энэ киноны хоол нэр ямар хоол? Сайн. Кинонд биш ээ. Нөгөө буржуй гом байсан уу? Гүүштэй кинонд дэр. Киноны хоол тоогооч аавал хэлгэн шүү дээ. Тийм. Ер нь ямар хоол их вэ кинонд дэр? Гадаа зур шүү дээ. Манай ихч бол цөөн бүнтүүцтэй урга эдрээ зэн малц тэ. Удаа таа урга гуураар. Тэр нөгөө буржуй гом бол байгаа юм тийм. Гэтэ бүнтүүц ч бас хэцүү шүү дээ. Танд. Халаадах юм байна. Нөгөө анх нөгөө сандахгүй бид нар ярьдаг шүү дээ. Нөгөө хилэн бидэд боловсралт байх нэг хоёул ингэ бүтэн өглөө нь ч гоо 10 цагаас хойлоо уулзаад ярьсан байхгүй. Хөөе, хүний эрүүл мэндэд хамгийн үе удаан шингэдэг ходоод нь хамгийн ерөөсө болж уул нэг яахгүй холч бүтүүц юм биш тэгэл хавглоноос ширсэн байхгүй. Яриад яриад ярьж байгаа ер нь болж уул бүтүүц уул баг идэ тийм ээ тийм гэсэн хоолны цаг болно да. Ямар болгоо л яг ч гэсэн чи бүтүүцтэй. Тэндэр бүтүүц хамгийн удаан шингэдэг тийм. Тэсэн маргааш нь яг маргааш нь Орсоч холмог хуург гэхгүй. Тэгсэн чи холмог уран чи чинь бүдүү зүйд үзсэн гэсэн чи хамгийн гол юм бүдүү чи. Хатаж онд тэний битүү пүү яаж юм бэ? Тийм болч үлээ. Юу нэ киноны хоол гэдэг буржуй гом дургу мус аюу хөрд юм биш. Манай содомодор киноны хоон тэр буржуй гомгоо болж болт. Одоо байсан баха. Одоо тэгээд тэгээд өөрчлөе гэсэн чинь нөгөө зүгээр буржуй гомгийн өнгө нөгөөр ус гэсэн. Хара утаан гэдэг байдсан болчихсон шүү дээ. Гэтэ буржуй гом ч гэдэг гоё шүү дээ. Тийм гоё шүү дээ. Гоё гоё. Тийм гоё хоо. Баг баг ихт иддэг шүү дээ. Аа том болоод үзсэн юм. Энд чинь том юм. Баг баг. Салаа нэрлээ. Том бол том болсон. Баг багта. Баг л байгаа шүү дээ. Салаа нэр. Баг баг. Баг багта яж чи хитэн насны юм яриад юм бэ? 10 жил үү. Айго хол юм. 10 жил тийм кино натур дэвжсэн юм уу? Гүү гүү. Эмээ маань хийж өгдөг байсан. Эмээ яа. Тэгээ тэрнээс хойш юу ч хийдэг юм биш тий. Тий тэрнээс хойш тэгэл үй үй л. Үй үй гэж. Тэр чинь сүүл рүү салаад болцсон шүү дээ тий. Тэр салаад болцсон шүү дээ. Хоол үжсэн салаад болцсон. Тий салаад болцсон шүү дээ. Аа тий салаатыг вирус болчих гом. Яаж? Яаж тийг тий салаад болгосон? Тэр их яг зохиосон үнийг алан шүү. Тэр нэрээ салаад болцсон. Тий салаад болцсон. Тэр их хараад за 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 гээд сүултээ салаад болгож шүү дээ. Тэр монголчус гоё шүү. 10 хэдэн жилийн өмнө. Тэ үе үе нэг гэдэг тий натур яриад байгаа юм уу? Үгүй. Хаа ганц. Хаа ганц л нэг гэдэг. Хаа ганц тий салаадаа ярьж байхгүй юу? Аа за за. Тэр салаатыг хин хийсэн. Ру дайлдаад байна. Тэгээ дайлдаад л тийш. Тэгээ танад ирж байгаа хүмүүс салаа хийж өгөх юм байх уу? Байхгүй. Байхгүй. Шинэрис тийм биш. Арайш тийм. Арайш тийм. Дандаа өөр хол хийж өгнө тий. Энийг одоо ойлгож тий. Аа тийхгүй яах вэ? Яаж дээр цаваа асуух юм бэ? Андаа болоод асууж байна. Аа. Йоо. Йоо. Заац. Буруутаа хоцрол буруутаа. Наад чи бид түү шиг хоцорго таарлаа. Тэр нийт хэрэг болчлоо. Йоо. За. Тэр яхаа.
Тэгээд гоё штэ. Залуу насны энэ юмд гоё штэ. Хамтдаа гоё байна. Хамтдаараа бид ч гэсэн манай хамтын бас тэгдэг үсэн штэ. Киноны үед ч хамтаа байж байна. Нэг нэгдээ. За ямар кино төлөө? Танихгүй охины зөвлөгөө нэг кино хийсэн байсан. Үсээ гоё. 2000 онд л доо. Оо төрөөд 2 настай байсан штэ. Тэгэхээр тий. Тэгэхээр тий. Би 1 настай байсан. За баярлалаа. Юу хийсэн юм бэ? Тэгээ ч удаа баг үзэн үзмөрийн биш үү? Юу нэг юм хэлсэн. Нэг юм хэлсэн. Би яг энэ дэс нэг юм хэлчихээ. Аа ажиса суугаар үлдчихсэн байгаа шүү. Гэхдээ батара үлдсэн байгаа тийм ялтай. Нүү батара батара. Батара үлдсэн байгаа тийм. Чи 2000 гоод бас бүүн болсон юм чи тийм. Бид нар одоо яг ингээд тийм. Тэгсэн мөртөөсөө би одоо яг 2 настай 1 настай байсан гэж шүү. Яагаад тийм зүгээр адилхан цартай байгаа юм бэ? Юу идж байгаа юм чи? Хөшөлтөө хөшөлтөө харай мэрэг тавьдаг юм яа гадаа. Яа надаа надаа адилхан байх гэдэг юм уу өөрөө. За баа нэг сүртэй ялгаа байхгүй ээ чи. Баха яах. Хүч яаж чи 10 20 насны зүрхтэй ялгад харагдана гэж ойлоо юу? Тэгэн штэ хаа. За байхгүй. Бүрэгэ бүлчихсэн юм штэ. Хин бол жоохоо харагдаад байгаа хамаагүй. Та хоёроос хин бол арай жоохоо. Ганг бол арай жоохоо. Охид танилцуул 17 тэгэхэд бол аваад. Аа яа түү. Чи нэг 25 6 гэж л явж шүү юм. Тэг. Гэтэ зүгээр л зүгээр яг ялгаа. Гэтэ яг та хоёрын хин ах нэлээ. Байнах шүү дээ. Чи ах үстэ. Аа уусаар ах цараа харагдаж байна л да. Сайн ихтэй үдс юм байсан те. Би хоёрт өссөн, би нэгт өссөн гэдэг. Яаж аа? Гэтэ нэрэл тийм шүү дээ. Яах юм тийм биз дээ. Яах та тийм нүг нэг. Гоё шиг 98 гэж чам. Үгүй ээ. Хаач одоо нэрээ хэлдэг өнөх юм байна аа. Би ч гэдэг айгүй багасаа бидэ дуулчихсан л дээ. Хүүхд тохсоо дуулчихсан л дээ. Бид 16-7 наснаас олчихж байгаа хөөх. Тэгээ харахгүй л дээ. Тэгээ ямар эртний хүн бэ нэр бодоодсэн ч. За тий. Тэгээд тэр ч одоо 33 нас чинь тийм бүх шинэс биш үстэй. 33 43. 43 хүрээгүй юу? Юу ч юм уу. Яг 40 гараал явж ин даа тий. Гой насаа гат. А 50 хүртлээ тий. А тэгэл. Баатыг юу гэл нь юу гэж боддтой. Тин. Тэр баяна чи яа. Тэр нам мэдэн тий. Тэн мэдэн. Баатыг юу гэж боддтой. Ер нь одоо энэ өнөөдөр уулзахаас өнөөдрөөс өмнөх бодлыг асууч. Өнөөдөр бол асуугач хэрэггүй болчлаа гэсэн. Тий, тэгээд хүмүүс нэг хотлаа. Лавинагстай сонсдог байсан юм шиг л ярьдэн ч тий. Тэрийг юу гэж боддог гэсэн гэдэг нь. Миний сонсдог байсан баг та. Тэрийг үлд гэдэг бид тэний үеийнхэн ч юм уу үгүй хөө. Тий, өөр хөө. Шал өөр, шал өөр. Тэний үеийнхэн бол яг мэддэг нүг гэхээс биш бол яг сонсдог байгаагүй шүү дээ. Тэгэхээр мэдгүй шүү дээ. Гэхдээ яг хуу каракед бол яг домог шүү дээ танах. Тий. Тэгэл дуулдаг л шүү дээ. 10 жил каракед дуулдаг гэсэн. Тэгээд 10 жил каракед өгс юм уу? Тий шүү дээ. Орон шүү дээ. 10 жил ч одоо хитнас би юм яриад байна. 16, 17, 18 настай. Тэр чинь 2008, 10 гэдэг чинь ер нь бол танах чинь ер нь бараг итэхгүй болсон юм шүү дээ. Итэхгүй юм тий. Тийм тийм тэгэхээр тийм. Бид чинь 12 оноос эхлээд буцаад хэвтээ болоод буцаад дурмт хийж гисэн шүү дээ. Дурмдаа нэг 6 жил завсарсан юм уу? Тий. 6 жилд эхлээд нэг 2000 оноос 6 он хүртэл 5 цум гаргачаад тэгээ 6 оноос 12 он хүртэл нэг актив биш байж гад. Заримдаа авлаа. Заримдаа тий. Тэр чинь бол 15 оны доо. Тий. 15 оны доо. Тий. Тэрний өмнө шүн дунд тасарч байгаа. 16 оны доо. Тий. Заримд нэг дугаараас шүн дунд 16 оны юм уу тий. Тэгэд 12 оноос эхлээд актив болоод хамтлаг гэж жил болно. Симбигээс эхлээд симби гэдэг нэр жил болно. Хуцаа дахиад ингэ. Тэгээ хөдөө гараа манай. Өө, ер нь хийж эхлэегүй дуу хийж эхлэхээс өмнө бол нэг аамар тэгэж нөгөө нэг яадгүй хийж эхлэх л мэдсэн. Ямар яг яад ямар хөдөлмөр. Ямар хөдөлмөр. Шинэ үеийн хүмүүс бол тэр дээрээс л мэдэн штэ. Хийж эхлэх л мэдчих жоох. Аа нөгөө бидний үеийнхэн бол нөгөө өмнөх нөгөө тэр нөгөө 6 цонгол мэдэн штэ. Мэд юмс 5 цонгыг. Тийм. 2000-аас 2600 оныхын чинь нөгөө намаад байгаа зэрэг тэр бүх юм бол бож байгаа штэ. Эдний үеийнхэн бол яг тэр 12 оноос эхэлж мэдчихсэн штэ. Тийм мэддгүй хүмүүстлөө өмнөх 15 оноос нөгөө заримдаа гарснаас хойшоо бүх дуунууд чинь нөгөө нэг жоох ингээд арай ухаан ороод ирж байгаа штэ. Тэгэнгүүт дуунууд нь ингээд яг YouTube дээр хайгаад Lumino гэд нэрээр нь ингээд хайгаад сонсонгууд бүх дуунууд нь мэддэг дуунууд л байсан л та. Гэтэ яг хинд дуулдгийг сайн мэдхгүй байж байгаа л. Тийм яг тэгдэг. Гэтэ бүх дууг ингээд мэдчихсэн тий. Мэддэг ус. Далд хэлбэрийн маркетинг шууд орсон байна. Манай амтгийг ер нь урамтд өгдөг гэдэг юу гэж боддог вэ? Яг тэр их асууч нэр. Амар гоё сүүл сэргийж үзэхэд нөгөө лантай клубтэй зам мэдрэв.
Тийм зам мам тэднэр бол амар гоёс. Тэднийг яг ичтэр үлэх юм бол одоо л амар л. Асуу нөө бид нар ичтэр тавьсан байна зам. Тийм сайн үтсэн. Бүр яг одоогийн төхөөрөм тоног төхөөрөмжөөр ингээ хийсэн бол а тийм тэгвэл амар гоё л байна. Хоёр нөө нэг ярьсан шүү дээ түр нөө төвийнхэн юм дээр та нөгөө нэг жоохон өөр ах гэж ингээ бид гурав ийм юм ашигласан арт юмны байхад бол тэгсэн гэсэн. Яг тэр яриг чи сонсчихвол окей угаасаа тэгвэл харахгүй мандал гэж үтсэн. Ер нь нөгөө бүтээл талаас аюу юм хийдэг байсан. Гэхдээ яг мундаг мундаг хүмүүстэй ажилласан юм яг үр дүнтэй. Одоо тэр налигч давах ах бол үнэхээр мундаг юм байна. Саяар студид бол манай та царшгүй болгоод шүү. Тэгээд үнэхээр тэр мундаг клипүүдийг тэр үед те тим камераар шүү чи те тим юугаар те торонт хөөрөмжөөр хийж байсан камераар шүү. Гэхдээ тэр чинь ерөөсөө нэг тэр үеийн чинь PD-102 мэрэгээс DV камерууд л байгаа шүү чи чам. Тийм. Тэгээд нөгөө гэхдээ ясан дээр хүмүүс тэр ойлгомжтой. Чи нөгөө нэг тусаа нөгөө камер нэг аав нөгөө мундаг юм шүү те. Тэр нөгөө тим мэг нөгөө мундаг ус өөрийн камер цохоогоод үстэ хийгээд аавтаа. Аав нь Монгол улсын одоо шалд орж байгаа Монголын тэ нөгөө хосол зургийн бол бүр мастер шиг мастер юм шүү дээ. Тэгээд тэр хүн бол үнэхээр тэр үнэхээр мундаг хүн байсан. Үнэхээр мундаг байсан. Тэгээд Лүмногийн бол маш олон клипүүдийг зүгээр нэг зураг авахд л тэр зураг нь зүгээр яагаад чи өөрөдөг зүг. Зураг авах. Тэр мэдрэмжлэл тэр орчин тэр яаж авч ин тэ фокус одоо юу гэдэг тэ тааруулах тэ тийм үнэхээр супер байсан. Тэг бид нар чи заримдаа ингэ нэг жоохон хөвгүүд таач хийл байсан баг шүү. Зам дото ингэж явна тэгж явна гэхээр гайхалт яг гэх юм бол дараа нэг клип үүсэнгүү аймаг гоё те мундаг их хайлаа хамт тааж нөгөө би саяхан нэг юу тейсэн нөгөө устурч үнтэй ярьсан чинь үйд солигдно гэж ямар юу хэлж байгаа гэхээр үйд солигдно гэдгийг одоо бол ерөнхийдөө 25 жилээр тооцдог тийм ээ 25 жилд хүн яадаг вэ гэхээр хүүхэд болоод тэр хүүхэд нь дараагийн үе гарч ирж байгаа гэж үзэж байна шүү дээ тийм яг Lumino Gambe хоёрын хооронд чинь баг генерашн байгаад байгаа байга байлгүй тэр бас арахгүй мэн тийм арахгүй яалтчгүй нэг нь дүнгэж нэг настай байхад чинь энэ хоёрыг дүнгэж төрж явахад л дуу хийгээд хэлжсэн тэгээд нэг өсвөр нас хүн чинь ингээд өөр юм гисэн сонирхолтой болтой явж идэл Lumino Anactiv болсон ингээд тэгэхээр яалтчгүй нэг үе юм байна л да тийм нэг үе юм байна Таны уугийнхын дунд нэг аюул байгаад байна. Би тэрийг та хоёроос асуучих гэж бодсон. Тэгээд энэ хар тамиг таны уугийнхын дунд амар аюулын хамт бэлдээд байгаа тийм. Аюул аюул. Тэгээд тэрнийх нь эсрэг уран бүтээлээ хийж байгаа шүү. Харин тийм. Одоо энэ таны хүртэл тэрний эсрэг шүү. Тийм үү? Nice. IP TV-д бас нэг юм хийсэн би. Сико. Тийм, Сико гэдэг. Тэр бол яг нэвт эсрэг чиглэлс. Тэнгүүд угаасаа тэр юунууд маань хүртэл өөрсдөө манай хар тамигт тэмцэлцсэнийх маань хүртэл өөрсдөө тийм юу юм бэлээ. Хүн болгоно гэдэгч хардаж сэрдэв юм билэ. Тим юм хийж явах чинь намайг хэргэлдэг гэж бодоод тэгээд бараг л шээлгэн мэлгэн юм өтер гэсэн. Бид үлдэв л гэсэн. Шээч шээч гэхгүй юу? Шээч шээч гэсэн. Тэгээд үгүйсаа. Тэгээд хэргэлдэггүй тэгээд шээч шээч гэсэн. Тэгээд. Аа гоо тэгтээ нөгөө мэдээч юу зөндөөд гэх хаа хармаар тим зөндөөд. Уулын тим юм чинь бол дэмжих хэрэгтэй байхгүй юу? Тим зөндөөд. Урлагаар дамжуулж тэтэр чинь соёнгийн гэрүүлж ямар нэгэн байдлаар ингэж яхад тэгээд яхад алт хэлбэрийн сурталчилгаа хийж болохгүй ямар шипризний үзүүш гаргаж болохгүй гэдэг юм тавьд юм билээ. Тэрийг нь оруулахгүйгээр ингээд юм хийгээд гаргаж тавьчихсан. Тэрийг тэгэл хүмүүс бол үдсэн л хэлж байгаа юм биш юм. Мундаг хүмүүс байлаа. Угаасаа урлагаар хүнийг нөгөө тэрнээс олох байсан. Болцсон олоход хүмүүж үрдэг. Тэгээд бидний үед гэсэн яг ялцчихгүй бид яг дараагийн үеийг яг тэгж хийхэд хүсдэг ус зүг яваар тий. Тэгэхгүй нөгөө хипхоп гэхээр бидний үед бүр хипхоп гэхээр нэг буруу ойлголттой байлаа шүү дээ. Эцэг эхчүүд ингээд pop гэдэг ихээр буруугаар ойлгодог. Тэ? Заавал ингээд хин тим байх хэрэгтэй юм шигтэй үгүй шүү дээ. Аюу гой боловстой соёлтой мундаг тийм зөндөө байх хэрэгтэй гэж бодчих. Тэгэхээр тэр төлөвийн нэг зүйл баримтлаж хийдэг ус. Одоо тийм бас нэг залуу хүмүүс манаас тэрийг бас үржлүүлээд авч явж байна. Аюу гой л. Бид хоёр нэг уулзахаар хэлээ гэж бодсон. Сайн нөгөө маань Lil Tug-ийн Ханди байны дуун дээр яг нөгөө тэр дуун дээр ингээд маш олон артистууд угаасаа ороод ингээд байсан. Надаа бол яг хамгийн таалагдсан хэсэг нь хоёрын хэсэг байсан шүү. Хай санагцсан орж ирсэн тий. Ер нь гэхдээ шинэ үеийнхээ бид нар нөгөө генерашн солигдсон ч гэсэн ялт төр бол шинэ үеийнхээ дуунуудыг аягүй сонсдог шүү дээ. Заавал сонсож байгаа хэрэг. Заавал сонсдог. Би бол бүр шинэ гарсан. Би бол ерөөсөө өглөө яг Монгол шинэ дуу дээрээс нь Billboard-ын долоорт орж ирсэн шинэ дуу бүгдийг сонсдог. Заавал. Тэгэж нөгөө өөр юугаа мэдрэх хэрэгтэй. Юу болж байна? Цаг үеийн хөл нийлүүл алдах хэрэгтэй. Тэгээ тэр бол урлагийн хүмүүс бүр зайшгүй байх хэрэгтэй. Тэгсэн нөгөө генерашн 25 жилээр солигддог ч гэсэн нөгөө нэг хүн чинь 25 жил болоо хуучраад байгаа юм биш л та тийм. Одоо л амьдарч шүү дээ тийм. Өөв шиг болоод чинь пянц шиг л болж байгаа гэсэн үг байхгүй тийм. Тийм. Бүр чанартай болж байгаа. Чанартай л болж байгаа гэсэн үг шүү дээ. За ямар ч юм ойлтуудаа баярлалаа. Тэгээ өнөөдөр ч тэгээд яг тэгээд зөвөөсдөг аягүй сайхан ярьлаа. Гайг үйдэг юм аа. Зүгүр зүгүр. Зүгүр зүгүр. Зүгүр зүгүр. Зүгүр зүгүр. Йоо йоо. Чамайс би бүр өмнөөс чинь нүрнө улаагаад бүр тийм би бүр хүлэгдээ. Тэгээ нөгөө үний мэрхэ жоохон улаадаг л та.
Тэр одоо улаан л та. Улаан л байх уу? Гэтэ чи ч гэсэн яста ястаа ярьчт юм ба шүү дээ. Найд мэдээ гол аврам аврам байхгүй мэнэ. Түлээ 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 хараа явчихсан юм биш үү? Оо тэгэх гээд ястаа ярьчихсан. Аанда нөгөө бодож ярьж бодож ярьж сурдаг болно тий. Яванда тэгээд яванда тэгээд сурах уу хаа тий. Дахиад болгоулч тийм шүү дээ. Тэгээд ингэж нэгж нэг гэж аль тап гээл. Тэр чинь тэрэндээ хамгийн сайн юм шүү дээ. Тэрэндээ хамгийн сайн. Гэхдээ гоё заа тий. Тойртой мэлэг өнө тойрч одоо нөгөө чиний юу нэг хэрэгэлдэг үү? Хэрэгэлдэг. Хэрэгэлдэг тий. Илэг хамгаалахад хамгийн сайн шүү тий. Дээрээс нь дахлаа дэмжин маш олон төрлөө. Дахлаа дэмжин тий. Энэ бол илэг хамгаалахын тойрд яаж нэг яг бол тойр 22 23 тий. Яг нэг бол насан дээр явж байгаа хгүй. Уудгүй юм уу хөвжөд худлаа ярив та. Уудгүй уу. Уудгүй тий. Чиний бол ууш тий. Биш ээ. Биш ээ. Нөгөө юм аа. Хаяа өнөс шахтруул хундааны юм. Хаяа хэрэгжил тааш. Гүү гүү. Тохируулаа хэрэгжилчихээ. Тохируул буруу юм биш. Буруу юм биш. Тэгээ дөрүүлээ хэрэглээрэй гэж. За энэ болохоор нөгөө За буруу буруу байна. Өрөөндөө авчиад, бертээ авчиад тавьчаад хаа хоёр нэр угаас уурчнаа гэж хэлэхгүй юу. Метафитин пребиотик гэдэг нь хоёр нөгөө нэг уран бүтээлээ хийж байгаа усад нөгөө нэг ашигтай бактериуд ихсэх багасханаас ч бас хүний биеийн нөгөө эрүүл мэндийг шалтгаалдаг. Энэ нөгөө ашигтай бактеритай 17 хүн маш их багтдаг шүү. Энийг бас хоёртой нэг дурсах чинь тэгээд хоёулаа хэрэглэн дөрүүлээ хэрэглэн өөрсдөө бидний зү тийм. Тэр бол та нарын юм. Тэр бол та нарын. Юу нөгөө дөрүүлээ хэрэглэн гэдэг нь ч мэдж байгаа даа тэр. Ганцаараа юу гэж бидний уух хэрэгтэй. За энэ болохоор манай энэ влог ивент гэдэгч хардэсэн энэ нөгөө. За тийм номер 1 дахь номер 1 хардэсэн юм. Хоёр тэгээд хар нөгөө black гэдэг юм. Манай ялтач black гэдэг яадаг шүү. Би тэнэ яаж штэ. Тийм. Манай ялтач black гэсэн гэхдээ хоёр тас нэг нэгийг тусчээ тэгээд нөгөө яа чирэг. Суултаа мэднэстэй кинонда яахта хэрэглэн үү? Зүгээр хойлоо хэрэглэн үү бас. Гэхдээ нөгөө яг нөгөө уулын өөхгүй гэж бодож байсан. Сүлд орж ирсэн анзаарсан мэт. Тэгээ нөгөө яг спонсортойгаа ингээд тэмдэлдэд үзэхэд хаард ирсгээд шууд орж иж байгаа байхгүй. За манай хайрцаг дандаа хоцорж ирээд байт юм аа. Тэнд нөгөө тэм менежмент ингээд үзээ суугаад байдаг. Үзээд л. Чи тэг хийдэг лээ. Та бас 10 гасчихжээ. За тэгээд хоёр дүүдээ ирж оролцсон байлаа. Гэтэ нэг хин бол ган гол юм ярьдг юм бай. Тийм. Баяна одоо бит хоёроос бит хоёрын дайрсаар гад асуугаагүй юм байвал тийм. Чи жоо одоо гой хамаагүй юм байл. Одоо энэ боломжийг алах ашиглаад асуугаагүй юм юу? Тийм. Дорног уцууж байгаа. Тийм. Ирдэд байгаа юм ээ тийм. Ирдэд тийм. Ирдэд юм байна уу? Тийм. Таныхаа буржуй гомны санаж ин шүү гэдэг тийм явахгүй тийм. Салаа тулцсан байлаа юм ээ гэж. Имэн ирдэд дэс үтчихэж байгаа штэ. Тийм. За имэ дэ мэдрэх юм байна. Хин ганга. Гой асуугаагүй асуултууд байвал гой. Асуугаагүй асуулт. Битэр нөгөө битэр үлд гэдэг хизээч гигэн хайр. Орон байрлал ярьсаар бол дууслаа шүү. Битэр бол энэ амьдралда гигэн хайр дурлын талаар юм ярихгүй. Бид бол худлаа мэлээ тий. Ярих гэж үдсэн болдгоо мэлээ. Гигэн гой, гигэлэг гой хайр дурд гэхээр сонь санаа. Тэр чинь уу хайр дурлын заавал бааш хата холбогддог. Тэгээ тэр чинь нөгөө гигэн хайр дурд чинь бус нийтлүүлгүүд асуучих жоохгүй. Тий. Манад бол ерөөсө гигэлэг бус. Тийм юм шиг. Гэтэ гой гой гэтэ айгүй мө зүү хөхтэй шүү. Энэ хоёрын тэр нөгөө нэг гангаас тайм зүү хөхтэй. Чи баяжилт. Уухийнхныга тэр хар тамхины эсрэг хамгийн гол нь урайлж явж байгаа чинь баярлаа. Тэгээ бас яг гэх юм бол мадгүй миний хүүд хоёрыг дараагийн тэтжилүүдэд сонсч үсэх байхгүй. Тийм учраас хоёр юм байна гэдэгт би бас хөвдөө баярлж дээ те. Миний хүүч одоо бас ингээ 8 9 одоо удахгүй ингээ 10 гараад ирэхээр хүүч өөр нэгэн сонирхтой юм та болоод эхлэн те. Тэр үедэнд хоёр байж байгаа байхгүй. Би Luminox сонсч үссэн бол те. Манай миний хүү Gambay сонсч үсэх байхгүй. Тийм учраас тэр зүйлд нь урайлж байгаад нэх баярлаа. Тэгээд бас үзэж байгаа хүмүүстэй хандж хэлэхэд тэр нэг заавал зүйлээс заавал хоолоогоор бити юм зэрэг тэр зэрэг never ever шүү те. За манай байна бол гоё ярьд юм байна. Тэгээд гоё сайхан ярьдаг залуу байна. Гам. Ганг боё. Гангач санскрит дээр гоосон хоцрох штэ яса. Нэр үний утгуу хоцрох штэ. Юу те? Санскритээр хоцрох штэ. Чамруу гоочлоо штэ. Очно. За тэгээсээ тигэр ганг боё гэж үуч анг бол бааж яхасаа чамруу гоочно гэсэн. Тэгээ бааж яхах тэрийг хоёр хоцорчлоо те. Тэгэхээр энэ тэр хоцорчдаг юм байна. Гэхдээ ер нь таг байдаг хамт. Гэхдээ нэг юм лхөө. Нэр бардам хэлнэ. Хоёр ба түнээс тийш гүйж тээ. Дандаа олон гэж ярьдаг байхгүй юу? Монгол улсын хуулийн дээр байгаа. Хоёроос дээш шууд олон юмтай орж ирсэн гэдэг. Гайл хүртэл татвараа ингээд авдаг байхгүй юу? Энэ бол нөгөө бүх юм дээр тийм. Олон удаагийн давталттай хэрэг гэдэг юм тэрэг мэрэг гэдэг чинь дандаа хоёроос дээш яриад байгаа шүү дээ. Тэгэхээр хоёр удаагийн хоцрогдол гэдэг чинь юу вэ? Олондоо л орнцон биш ял та. Тийм. Нэгийг бол нэг гэдэг байхгүй юу? Хоёроо болон түүнээс дээш хоёроос дээш хийдэж хэсэ хамаагүй тэгэл олондоо орчихдог.
ойлголоо уучлаарай. Дараа нь цаг. Тэнийг сүртэй оцроогүй. Та хоёрын цааш та уран бүтээлд өндөр амжилт үзээ. Тэгээд нөгөө би яг өнөөдөр л мэдчихэв. Та хоёр ч нэг ингээ кино хийж байгаа. Тэгээд давхар нөгөө жүжигчин найруулагч гэдэг. Тэгээд дараа дараа дахиад олон кинонууд хүлээж байгаа гэдэг. Тэгээд тэрэнд хайл алдаа амжилт үзээ. Тэгтээ дуугаа бас мэдээж дуулаад тэгээд явах байх тэ. Тийм аль алийг амжуулаа. Тэгээд завгүй амьдрах сайхан. Тэгээд завгүй амьдарч байгаа залуусийнхаа төлөөлөлтөд уулзсандаа баяртай байна. Тэгээд тухайн тийм өнөөдөр өөст аюу гай мэдчихв. Тэгээд нөгөө чи миний нөгөө үнц нэг би 21 22 төс юм санагдуулчихлаа гоё. Гоё. Яг л бид чи ингээд 2 2 3 4 4 юм гээд. Хоёр нэг нэг нь 2 гэсэн. За зөв нэг нь баялаад нэг нь хин гэдэг үү? Их юмсын юм хэлээ. Яга. Хэлчихсэн. Бас босчихчих юм шиг янз янз юм шиг байгаа шүү. Петер нэг нь аа гэж явах нь шүү дээ. Хиний хин юу? Петер нэг нь юу юм? Олон таа чи болооч те ямар ядаргаа та юм бэ? Гүү олон. Хилч жоо байна байна олон таа. Жоо ирэхгүй ш олон таа байх л гэдэг. Чи юу л асуудаггүй ш. Чи юу ч хийж болохгүй ш. Ганц би юм өмнөд чи чи. Чи ганц юм өмнөд. Яа боосхой л та. Харин дэ за дуусах юм. За яг яг шаруулж. Яа хоо юу гэж хэлэх юм бэ? Яа л яа. Одоо дээ өөр хийж ийш хараад байгаа юм гэж шаарчих гээд. За гүтгэ бэлдэж ирэхгүй яасан юм бэ? Авгаса алуулах чинь 100 100 байсан шүү дээ. Тийм үү. Тийм. Чи аягүй гоё нөтөл ихтэй сайхан хоол идэл гэж хэлсэн. Тэгэл гоё жартай гоё ярилцаал. Тэг гоё ярил. Хүмүүс илүү муухай юм гэж үү. Тийм. Чинь гарч байгаа та сайхан ярил шүү дээ. За баярлаа. Энэ нөтрүүлэгт өрж оролцуулсаас хоёр их та баярлаа. Хоёр их та баярлаа. Мэргэн ард болом энэ авхгай хэмхэнаар хандараа та бүхэн дээд. Маш баярлаа. Гэ одоо бас нэг бас дууссаа бас нэг нэг манай хойгоорго нэг хэлдэг даа тавчих бас бас нэг манд юм шидээ сурцсан юм байна те бас арахгүй авах юм гээх юм ухаан гэдэг сайн юусэн ярьсан авах юм юу ч байхгүй танд гээх юм уу нэг сүртэй аваадах юм байсан байгаад нэг тийм бас гээгэл ахын бас байгаад яг л бүгд туудаад өнгөрлөж байсан шүү дээ. Зүгээр гээг яг 21-22 зүгээр өнгөрсөн юм байсаа яхсан. Хаа бас амар ярьчих бас нөгөө юм сүүсээс бас нэг юм сурччих яваа. Гар махаа бас ингэ залбирсан бас аавч гээг ухаан байна. Ингээд дуусчихсан шүү дээ. Одоос би ингээд сонсчихсан юм байна. Бажил флог энэ удаагийн дугаар өндөрлж байна. Тэгээд энэ дугаар 12 сар гарч байгаа шүү. Хоёр дуу дээр баярлалаа. Кинонд амжилт хүсье. Бас цаашдын уран бүтээлд өндөр амжилт хүсье. Тэгээд найзынхаа өмнөөс уучлахгүй чи манай найз чинь нөгөө танаа урлагийн ахч угаас юм шүү. Тэгээд өөртөө хоцорж ирсэн хогч нэ. Хоцорж ирээд хоорын өргөцөнг гэж одоо. Гүү бүгд урлагийн ахч бүгдээр бааж ахаа мэдчихвэл тээ угаас юмч. Хамаагүй ш дахан цаа хамаагүй ш. Энд үнтэй тэгэл. За тэгээд баярлалаа. Тэгээд амжилт хүсье. Утгагүй бас нэр юу ярина. Шинэ жилээр нэг гоё сюрприз та олсон аа баажиг ялт. Special, special дугаар. Special сюрприз гэж хэлж байгаа араас нь хэлчихв. Special. За за. За за. Сюрприз те. Special.